Харт ариун сүнс минь ээ та өнөөдөр бас бидэнтэй хамт байгаа ч тэгээд өнөөдөр бид нар Библийг үзэж хахад ялангуяа Египтээс гарсан намыг үзэж хахад ариун сүнс та бас энэ сууж байгаа эрэгтэй эмэгтэй хүүхдүүдэд маань үнэхээр зүрхэнд нь хөрөх болтугай гэж залбирж байна. Та зүрхэнд нь хөрөх болтугай, та тэдэнд тодорхой яг ойлгох ёстой зүйлсүүдийг нь ойлгуулж өгөх болтугай. Хамгийн гол нь та бурхан эцэг маань яг хэн болохыг мэдүүлж өгөөч гэж залбингууж байна. Тэгээ бид нар өөрсдийнхөө хийж чадах зүйлийг хийхэд харин та үлдснийг нь бүгдийг нь хийдэг лээ. Тэгээ энэ сууж байгаа хүүхдүүдэд танд даатхан өргөж байна. Тэдний ойлголт, тэдний сүнсний сэрэлт, тэдний сүнсэнд хураагдах эд баялаг бүгд танаас байх болтугай гэж залбингууж байна. Мөнхийн эцэг минь ээ хүчит сүнсээр энэ цагийг өрөөж өгөөч. Охид хүүхдүүдийн маань өрөөж өгөөч. Бидний дараа үе болох бидний үр хүүхэд тэднээр маань дамжаад хурж ирэх олон дүүнэр байгаа. Та үнэхээр өрөөж өгөөч. Учир нь та бол үеүүдийн туршид ажилдаг бурхан билээ. Та зөвхөн нэг үетэй ажилдаггүй. Та үе болгон дээр ажилдаг. Тэгээ бид нэр өнөөдөр энд цуглаа таны түүхийг үзэх гэж байна. Бид нэр таны түүхийг таны гаргаж ирсэн таны дуудсан хүний түүхийг үзэх гэж байна. Та яаж ажилдгийг, та яаж хайрлдгийг, та яаж халамжилдгийг, та бас яаж хүмүүсээ сургадгийг, та яаж хүмүүсээ хамгаалдгийг, та яаж хүмүүсээ өдөрдөж, давуулж авч явдгийг, та хэрхэн хүмүүстэй өөрийгөө танилцуулдгийг, та өөрийгөө яаж тэдэнд илэрхийлдгийг бид нар өнөөдөр таны үгээс сурахаар цугларсан байна. Тэгээ үнэхээр ариун сүнс та хүүхдүүдтэй маань хамт байж тэдний зүрх сэтгэл дотор мөнхийн баялагийг хураах болтугай. Би Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. Амен. За, бид нар ч хамгийн сүлд Египтээс гарсан гэж ном биш. Эхлэл номыг үзээд дууссан маа шүү дээ. Эхлэл номын хамгийн сүлийн үйл явдал. Йосеф Египтийн хааны баруун гар болдог тийм ээ. Тэгээд Египтийг төдийгүй Египтийн ер нь тэр үед байсан дэлхийн улс үндэстнүүдийг одоо аимшигтай ган гачгаас авардаг. Йосеф ганцаараа л байсан. Аа ганцаараа нөгөө ах нар нь худалдцсан. Хүний нутагт очсон, шоронд байсан, айлд зарцлагдж байсан тэр хүү эцсийн бүлэгт Египтийн аврагч болсон, бас дэлхийн аврагч болсон. Тэгэхээр хэрэв бид нар харах юм бол бурханд өштэй. Агуу ажлуудаа хийхин тул заавал амар олон хүн хэрэггүй. Бурханд бурхны хийх энэ дэлхий дээр хийхийг хүсэж байгаа ажлаа хийхин тул түнд өөрийгөө зориулдаг хүн байх тал хангалттай. Нэг хүн байх л хангалттай байгаа хгүй. Харин өнөөдөр эцсийн үед эцсийн цагт болохоор бурхан олон хөвгүүдийг гаргаж ирэхийг хүссэн ба. Тэгэд Йосеф өөрөө Египтэд очиод хааны туслах, хааны баруун гар шадар түшмэл болоод бүх ган гачгийн үеэр одоо эдийн засгийн асуудлыг зохицуулж штэ. Тэгээ Йосеф биш штэ. Улс дүрд нь орж байгаа юм. Эдийн засагт нь орж байгаа юм. Улс орны хөгжил бүх юмд нь орж байгаа. Ганцаархнаа яж. Тэгээд Йосеф яасан бэ гэхээр өөрийгөө үхсэн гэж бодож исэн аавыгаа өөр дээр авчирсан. Тэгээд нөгөө нэг өөрийг нь зарсан ах нарыгаа бас өөр дээр авчирсан. Тэдний эхнэр хүүхдүүдийг нь бүгдийг нь авчирсан. Ингээд Египтэд 70 хүн нүүж ирсэн ба. 70. 100 хүрхгүй байгаа биз. 70 хүн гэдэг чи одоо юу? Сургуулийн 2 анги мөн үү? 35 хүүхдтэй 2 анги. 2 ангитай дүүцүүц хэмжээний хүмүүс хурж ирсэн. Тэр нь хэн байсан бэ гэхээр Йосеф яаб байсан. Тэгээд нөгөө ах нар тэдний эхнэр хүүхдүүд. Тэгээд бүгдээрээ нэрс нь энд бичээстэй байдаг. Египтэд очисон хүмүүс юм. Тэгээд Йосеф энэ гайхалтай нэг үгийг аав нь хэлсэн байгаа юм. Йосеф яаб. Йосеф яаб бол хүүгээ өгсөн гэж бодсон шүү дээ. Яагаад гэвэл нөгөөдөл чинь хээр амьтанд бариулаад өгчлээ. Таны хайртай хүү чинь гэдэг. Йосеф ч аавынхаа хамгийн хайртай хүн байсан. Тэгм учраас аав нь тэрэнд онцгой хувтас өмсөгдөв байсан. Тэг хүүч ингээ хээр араатанд бариулаад өгчлээ гэж цустай хувцсыг авчиж өгөөд аав нь хүүгээ өгсөн гэж бодсон байхгүй. Тэг мэдээж хэрэг хүүгээ араатанд бариулаад өгсөн гэж бодоод насаараа тэгж бодож амьдрна гэдэг үнэхээр хүндэлтэй. Тэг гисэн чи хүү намд төдийгүй аавыгаа өөр дээр авчирч байгаа. Одоо монголчууд солонгост очиод ажил төрөл хийгээд амьдралын сайжрал ирэхээр ахトゥ хамаатан садангад татдаг үстэй. Тэр шиг л одоо гэхдээ Йосеф амьдралаа сайжруулах гэж татаагүй. Йосеф бүр тэнч хаанч алсан байхгүй. Тэгээд харин аав ах нар энтрийг яагаад гэвэл тэр үед Йосефийн аав ах нар нь Канаан гэж газарт амьдардаг байсан. Тэгээд тэнд маш их өсөглөн болцсон байсан учраас тэд нэр Египт рүү
одоо Йосеф руу бүгдээр ирж байгаа хөөхгүй 70 хүн. А тэр 70 хүний тоонд бол Йосеф ороагүй. Тэгээд Йосефтэй нийлэхээр 70 гаруй хүн болж байгаа шүү дээ. Йосеф, Йосефийн эхнэр хоёр хүү байна те гэх мэтчлээ. За ингээд эхлэл нам дараагийн одоо бурхны түүх рүү орж байгаа. Үндэстэн байгуулагдсан уу? Байгуулагдсан. Яагаад гэвэл Израил Яаков маань одоо Бурхан Авраам дамжсан шүү би чамаас үндэстэн төрүүлж гаргаж авна гэж. Тэгэхээр Яаков төрсөн, Яаков Израил болж нэр нь өөрчлөгдсөн. Израил маань 11 хүүхэд төрв. 12 хүүхэд төрүүлсэн ба. 12 овог маань Израил гэдэг үндэстнийг бий болгож өгсөн. Ингээд анхны жижигхэн дөнгөж бий болсон нялх үндэстэн Египтэд очиж байгаа байхгүй. 70 гаруй хүн хүнтэй үндэстэн. Тэгээд Египтэд очиход Йосеф гэднийг ухтаж авсан. Ингээд Египтээс гарсан нь гэдэг ном үргэлжлэж байгаа юм. Тэгэд бид нар Египтэд очиод Гошен гэдэг газар амьд газрыг онцгойлж одоо фараоноос гуйгаад амьдэрсэн баа. Одоо монголоор ярих юм бол тэ бид нар одоо яг юу гэдэг одоо энэ Баянгол дүүргийн нутаг дэвсгэрт амьдрья гэд. Тэгээ Йосеф анх дүүсийг Гошен гэдэг газарт фараон амьдрахыг зөвшөөрс. Тэ энэ айгүй чухал. Одоо бид нар жишээлбэл Египтийн газар нутгийг нэг юм байлаа гэж бодъё. Тэгэхээр Израильчүүдийн одоо амьдрсан газар нэг энүүх айд нэг юм газар байл л да. Гошен гэдэг нэртэй. Тэгэр мэдээж хэрэг эн чинь бас тодорхой хэл хязгаартай байгаа штэ. Манай хотын дүүргүүд чи бүгд хэл хязгаартай та нар мэдэх үү? Тэ? Авто замаар ингээд хэл хязгаарлалцсан байдаг. Жишээлбэл одоо телевиз гэхэд чинь замынхаа энэ тал нь болохоор Баянгол, замынхаа энэ тал болохоор Чингэлтэй. Ингээд заагдсан байдаг. Наашаага уруудад явах юм бол 32-ын тойргоор бас дахиад нэг дүүрэг салах жишээтэй. Тэгээд тэд нэр Гошен гэдэг газарт Египтийн фараон тэднэрт газар өгсөн. Тэр 70 гаруй хүмүүст. Тэгээд тэр 70 гаруй хүмүүс бүх мал амьдтайгаа энэ Гошен гэдэг газарт амьдэрсэн ба. Тэгээд Египтээс гарсан гэдэг ном бол ингэж эхэлж байгаа юм би. Эхлэлийг та нарт хараад өглөө. Тэр ер нь яг бид нар бүгдийг нь ярихгүй ч гэсэндээ зарим нэг зүйлүүдийг онцгойлон харахын тулд унших юм байна. Өөрсдийн гэрийнхнийг дагуулж Яаковтай хамт Египтэд очисон Израилийн хүүгүүдийн нэрс. За энэ нөгөө 12 хүүгийн хүүхдийн нэрс байна. Рубен, Симеон, Лева, Юда, Исахар, Зиблун ба Биньямин, Дан ба Нафтал, Гад ба Ашер. Яаковын үр удам бүгд 70 хүн байв. Харин Йосеф тэхэд Египтэд байсан. Йосеф түүний ахトゥу нар болон тэр үеийнхэн бүгд нас марав. За нөгөө 70 хүн чи яасан байх нь вэ? Нас орсон байх нь шүү дээ. Яагаад гэвэл хөгшрөөл. Тэгээ яг тэр үед анх Израильчуудад зам гаргаж Египтэд нүүж очиж байсан тэр 70 гэр бүлийнхнаас одоо өндөр настай болснууд нь бүгдээрээ нас орсон гэсэн. Бүгд 70 болсон гэсэн үг шүү дээ. Зүгээр л өндөр настай болоод нас орсон. Йосеф хүртэл өөрөө нас орсон. Йосеф чи хэд нассан гэж байгаа вэ? Бид нэр сүлийн юун дээр харж ирсэн тий. Йосеф 110 насссан ба. Египтэд очихдаа 16-7 настай хүүсэн штэ. 30 настай та хааны баруун гар болж гарч ирсэн. Тэгээ тэрнээс 110 наслтлаа Египтийг захирсан байгаа хгүй. Ингээд Йосеф ч нас орсон. Одоо миний саяын уншсан ах нар тэд нар нас орсон. Харин үр удам нь мэдээж үлдсэн байгаа. Тэгээ цаашаа ингэж байна. Йосеф түүний ахトゥу нар болон тэр үеийнхэн бүгд нас орсон гэж. Гэвч Израилийн хөвгүүд гэдэг чинь тэдрээс төрсэн хүүхдүүд байхгүй юу? Өсөн, улам үржиж, олширн, онцгой хүчтэй болж тэр газрыг дүүргэв гэж. Одоо уулын бол ингээ Гошен амьдарч байгаа байхгүй юу? Тэгсэн мөртлөө энэ газрыг дүүрэх хэмжээний маш их олоолаа болж эхэлс тэд нар. Тэгээд энд айгүй сонирхолтой үгс ашиглагдаж байгаа юм. Өссөн гэж байгаа тэд нар. Үржсэн гэж байгаа юм. Олширсан гэж байгаа юм. Тэгээд зогс. Тэд нар зүгээр л нэг тийм хинтэж хэрэггүй хүмүүс олшроод байгаагүй байхгүй. Онцгой хүчтэй байсан. Онцгой хүчтэй. Египтчүүд бүгд үнэхээр гайхдаг. Яагаад бид нар юм сонин одоо онцгой хүчтэй юм болов? Тэгээд бид нар тоогоор өсөж исэн. Бүх талаараа өсөж исэн. Онцгой хүчтэй гэдэг чи одоо зөвхөн тоогоор өсөхгүй шүү дээ. Оюун, санаа, ухаан одоо тий уур чадвар бүх юмараа ерөөсө Египтчүүд тэднийг бараадаж чадахгүй байсан байхгүй. Тийм учраас эн чи онцгой хүчтэй хүмүүс исэн.
Эдгээр бие биелдрийн хувьд ч тэр ерөөсөө юм хийх арга замын хувьд ч тэр нутгийнхнаас огт өөр байсан байхгүй. Яг ийм бас ийм болж эхэлсэн учраас одоо египтчүүд яасан бэ гэхэд тэднээс айж эхэлсэн. Айж эхэлсэн. Яг л Йосеф нас орсон. Египтчүүд ч бас энэ хүмүүс яагаад манад орж ирсэн, яасан гэдэг түүхэнд бүдгрээд эхэлж байгаа байхгүй юу. Тэгсэн чинь Йосефийг мэдхгүй шинэ хаан гарч ирсэн. Тэр өөрийнхөө ард түмэнд хандаад хэлж байгаа юм. Үзэгтэн Израилийн хөвгүүдийн ард түмэн биднээс олон бас хүчтэй боллоо. Тэдэнд нарийн ухаанаар хандацгаая. Тэгхгүй бол тэд олуулаа болоод дайн гарах үед биднийг үзэн яддаг хүмүүстэй нийлж бидний эсрэг байлдаж энэ газраас гарах болно гэсэн. Тиймээс тэднийг хүнд хүчээр ажиллаар зовоохын тулд тэдний дээр ажлын дарга нарыг тавив. Тэд фараонд зориулж Питон болон Рамсес гэдэг агуулах хотуудыг барив. Гэвч тэднийг хөдөөч нэ зовоох тусам тэд төдийч нэ үржиж улам бүр тархлаа. Тиймээс египтчүүд Израилийн хөвгүүдэд сулж айдас автав. Египтчүүд Израилийн хөвгүүдийг хүнд хүчээр ажилд албатан шахав. Тэдэнд оноосон хүнд хүчээр ажлууд болох шавар зурх, тоосго зохих зэрэг болон хээрийн янз бүрийн ажлаар египтчүүд тэдний амьдралыг гашуун зовлонтой болгосон гэж. Энэ гарч ирсэн хаан болохоор одоо тэр өөртөөс нь хүчтэй болж байгаа хүмүүсээс айж эхэлсэн баг. За нэг арга бодё ерөөсөө. Одоо эднийг бид нар нухчин дарж болж чадахгүй. Яа гэвэл олуула биднээс олон гэж байна шүү дээ, тий? Дээрээс нь хүчтэй. Дээрээс нь ухаантай. Дээрээс нь онцгой. Тэгэл ерөөсөө мөөг шиг үржиж байгаа байхгүй. Тэд нар яаж үржиж байгаа? Яг Мосег энэ израилчуудыг дагуулад Египтээс гарахад израилчууд хүүхэд хийгээд насанд хүрсэн хүмүүстэйгээ нийлээ сая гаруй хүн байсан гэж ярьдаг. 70 байсан чинь тэгж өссөн байгаа байхгүй. 21 онд Монгол улс ардын хувьсгал ялсан тий. 21 он гэдэг чинь одоо 100 жил болох гэж байна. 100 хараахан болоогүй байна гэхдээ. 3 жилийн дараа 100 жилийн яваа тамдаглана. Бид нар 100 би та нарыг зүгээр яг юу авах гэхгүй толгоонд ч оруулах гэхгүй 100 жилийн дотор монголчууд 21 онд 600 мянган монгол байсан сая хүрхгүй 600 мянган монголоос 450 мянган монгол хүн байсан 150 мянган цагаачилж ирсэн орос хятад хүмүүс байсан тэгэхээр 100 жилийн өмнө та бид нар хідүүлээ байсан байх нь 450 мянган Юусэл 450 мянган монгол байсан. Одоо бид нар 100 хүрэхгүй жилийн дотор хэд болсон бэ? 3.2 сая болсон баа. Монголчуудыг 21 онд энэ их төстэй түүх учраас би хэлэх гээд байгаа байхгүй. Гэхдээ монголчууд бол 21 онд эдгэр шиг юм онцгой хүчтэй байгааг үлдээ. Монголчууд 21 онд эрэгтэйчүүдийнх нь 70-80% нь бүгд лам байсан. Хүнтэй гэрэлж болохгүй. Бэлгийн замын маш хүнд өвчнөд нэрвэгцэн ард хүмүүс байсан. Хүүхэд төрүүлэх магадлал айгүй багтай гэсэн. Харанхуй бүдүүлэг. Тэгсэн мөртлөө тэд нар 100 хүрэхгүй жилийн дотор 3 сая болтлоо өсөж чадсан байхгүй. Тэгэхээр энийг хэн хийдэг юм болоо гэхээр энийг ерөөсөө бурхнаас өрхийн ч хийж чадахгүй. Монгол хүмүүс ярих байх л да. Өө орсууд биднэрт туслаад бид нар аюул их өржсөн, ангаах ухаан орж ирсэн гэх. Гэтэ тэр бүхэн чинь бурхны өөрийнх нь хийж байгаа ажил аахгүй. Бурхан өөрөө бид нарыг өсгөж одоо олуула болох бүх арга замыг нь бурхан өөрөө бий болгож өгдөг. Тэгэхээр бурхан тэр 70 хүнийг Гошен гэдэг газар байрлуулаад өсөж үржиж хүчтэй болж тэнкэрх бүх юмыг нь хийгээд өгсөн баг. Тэгсэн нөгөө хаан бүр ай өөр өдрийн бод шүнийн зүуд болж Нэг арга бодъё. Эднийг ерөөсөө юу яа? Ерөөсөө хүнд хүчээр ажиллаар дарамтлаа. Ерөөсөө байнгын ядарсан цөх бүх талаар нь дарамтлаа. Тэгээ эднэр үндсэндээ боолчлолд орж ирсэн байхгүй. Боолчлогдно гэдэг чинь юу гэсэн үг вэ? Бүхэл бүтэн үндэстэн дотор дахиад нэг үндэстэн орж ирээд тэднэрт зарагдана гэсэн үг. Ямар ч үн хөртөг хөлс байхгүйгээр тэгэл боол болно. Тэгээ тэд нар энэ Египтэд орж ирээд 430 жилийн турш боолын амьдралаар амьдарсан. 430 жилийн турш. Эхлээд тэд нар чинь хаан ухсаатай хүмүүс байсан шүү дээ. Яг л Йосеф чинь хааны туслах. Тэгэхээр үнэхээр мундаг байсан. Харин сүултээ яасан байхэр бүр харц ядуусч биш, бүр боол болсон байхгүй. Тэгээ Египтийн бүх ажлыг хийдэг байсан. Египтийн бүх ажлыг. Тэд нар
барилгын барин, тарайгын тарин, малын мал нь одоо тийм ямар л одоо ажил байв бүгдийг тэд нар хийдэг байсан. Бүх ажил. Египчүүд үндсэндээ юу ч хийдгүй байсан гэсэн үг. Одоо та нар хэрэв сонссон бол Сауди Арабт бол ерөөсөө Сауди Арабын иргэн хүн бол юу ч хийдгүй гэж ярих юм билээ. Юу ч хийхгүй. Тэгэл ус нь мөнгө өгөл тэгэл бид нар гадны ажилчдыг ингээл хөсөр ажлуулаад байждаг. Тэгэхээр Египт бол бүр хөсөрч ажлуулахгүй зүгээр тэднийг үн хөлсгүй зардаг байсан баа. Хамгийн муухай, хамгийн бохор, хамгийн хүнд ажиллаар тэднийг өдөр шөнөгүй нухчдаг байсан. Нухчин дарддаг байсан. Ажил ихгүй бол тэднийг ална, зодно, шийтгэн. Тэгээд тэднэрт өөрсдөд нь боол хүмүүс одоо арай өхүүлч хүнд бол хоол өгнө цаанаас нь. Тэгэл чи төрхтөл боол ингэрт төрнө. Тана аав чи хинбэ? Манай аав одоо дөрөвдөөр үеийн боол бач харгал. Манай ээж хинбэ? Аав нь боол юм чи ээж нь хатан байж болохгүй шүү, тэ? Оо манай ээж бол 3 дугаар үеийн боол. За тэгээд чи хийм би одоо 5 дугаар үеийн боол. Чи төрхтөл боол. Ерөөсөл чамд нийгмээс өгч байгаа статус чинь боол гэхгүй. Чиний хүүхэд яах вэ? Боол олж төрнө өөр юу ч байхгүй. Ямар ч өөр найраа байхгүй. Би нийгэмд одоо ийм байр суурь эзлэн, би тийшээгээ явна, би ийм эрдэм ном сурна, би ийм ажил. Боол хүн ямар юугаар амар гэж боол хүнд мөрөөдөх хэрэг байхгүй. Яг л мөрөөдөл угаасаа биелэхгүй. Та нар боол байж үзег учраас одоо төсөөлөхгүй байх та. Би ч байж үзег учраас төсөөлөхгүй л байна л да. Гэхдээ бид нар өөр төрлийн боолчлолдоор байсан. Тэр бол гмийн боолчлол. Тэгэхээр боол хүнд бол сонголт өгдөг байхгүй. Сонголт байхгүй. Хинтээ амьдрах, хаана амьдрах ямар ч. Өө за яв яв би одоо энд ингэж дахиж боолчлогдож чадчихгүй нэ явж чадахгүй. Чамаа барьж аваад би ажиллахгүй гэж алаа л хийч. Яад тэгээд энэ Египтийн улс төрийн бодлого нь яаж хувирсан бэ гэхээр хорогдуулах бодлого болж хувирсан. Израильчуудыг ерөөсөө хорогдуулъя. Яаж л хорогдуулж болохоор хорогдуулъя. Тэгээд хит хитэн арга сонгосон ба. Нэгдүгээрт нь тэд нэр хүнд хөдөлмөр өгсөн. Маш хүнд хөдөлмөр өгсөн учраас израилчууд яасан бэ гэхээр уйлсан. Тэд нар уйлаад бурхан руу хашгирсан. Тэр хашгираа нь бурханд хүрсэн. Тэр хүн одоо маш хүнд дарамттай байжгаад бурханд хүртэл хашгирна гэдэг бол үнэхээр зовсны шинж. Маш хүнд зовсон. Яагаад гэвэл тэдний хөдөлмөр хүнд ч үнэлэгдэхгүй. Хин ч тэднийг өө өстө оны гавшгаат болголоо чамайг шагналаа мэй шагналаа гэж хин ч шагна. Хин ч магтахгүй. Яагаад гэвэл боол. Тийм учраас тэд нар санаа алдан уйлсан баггүй. Нэгдэх нь тэднийг одоо өсгөж үржүүлэхгүй тулд тэд нар хүнд хөдөлмөр ашигласан. Тэгээ хүнд хөдөлмөр ашиглаад харсан чинь тэд нар ерөөсө дордохгүй улам дээшлээд байсан. Улам дээшлээд байсан. Одоо Египтэд үндэстэн байгаа ш та нар мэдхүү. Египт улс гэ байгаа байхгүй. Египт улс хизээч одоо энэ израилчуудыг нутгаас нь гарч авсан өдрөөс хойш хөгжөөгүй. А мэдээж хэрэг одоо орчин үеийн үйл явдлыг тохируулад тодорхой хөгжил байгаа л да. Гэтэ тэд нар юу ч сураагүй байхгүй. Одоо тэгж ярьдаг юм байна л да. Египт үндэстний хөгжил бол үндсэндээ маш хязгаарлагдмал болсон. Ерөөсөө Египт үндэст нь дахиж босч гарч ирэх үед тэр үедээ бол Египт чинь дэлхийг эзэлж исэн байхгүй. Одоо дэлхийг одоо өнөөдөр хятад эзэллээ гэж яриад байгаа шүү. Хятад ч одоо ерөөсөө эзлэгүүд орон гэж байхгүй. Тэр шиг Египт ерөөсөө Египтийн соёл, Египт хэл, Египтийн уран зохиол, Египтийн одоо бизнес, Египтийн одоо юу вэ гэдгийг бүгдээрээ цэцгэлжээс яад ил тэд нар маш хүчрэхэг онцгой өвөрмц ард түмнийг зарцуулж исэн учраас. Тэр израилчууд тэр Египтийн хотуудыг барьж исэн. Рамсес гэж хот байсан. Тэр нь болохоор хааны хот байсан. Тэрийг барьсан. Одоо энэ Питом гэж байна шүү дээ, тийм. Питом болохоор зэрэг юу? Хангамжийн хот гэж. Бүх төрлийн хангамжуудыг тэндээс гаргаж ирж байдаг хот. Эднийг бүгдээрээ ин израилчууд барьсан байгаа юм байна. Боолоод. Одоо пирамидыг хэн барьсан бэ гэж яриад байгаа шүү. Харь гаригийнхан ирж барьсан л гэдэг байна. Израилчууд барьсан энийг. Ойлгохгүй байхгүй хүмүүс одоо орчин үеч гэсэн ойлгох. Яаж ийм нарийн инженерийн одоо байгууламжийг барьж чаддгийм болоо. Харин Библийн үгэнд хэлж өгсөн. Гэхдээ энэ бол израилчууд. Аргагүй төш бурханд итгэдэг ард түмэн гэдэг чинь толгойн нүртэл өөрөөр ажилладаг. Тэгээ хүнд хөдөлмөрөөр дараад исэн чи тэд нар яасан бэ гэхээр юу хорогдох байдгаа бүр улам өсөд байсан. Тэгээ та нар төсөөлдөө хүнд хүчээр ажил хийгээд хөдөлмөрийн маш нарийн сахилга баттай байгаад байнга ингээд тавхилгаагаар ажиллаад байгаа хүмүүс хизэж ингэж одоо доошгоо орохгүй байхгүй.
улмас ухаан сэрэг болоод улмад бие хаан чирэг болоод те ингээл яваад. Тэгм учраас Египт улс бол үндсэндээ израилчуудыг тэр нутгийг орхиод явсан цагаас эхлээд бүх ажлыг хийжсэн хүмүүс гараа авчи. Тэр ажлыг хий хийх вэ? Хин ч хийхгүй шүү дээ. Яагаад? Яагаад гэвэл хин ч сурааг байхгүй юу? Тэрийг боолоосоо хин ч очиад хүш чи надаа энэ хоол яаж хийдгийг заагаад өгөөч. Юм яаж өгдөг чамааг явахаар би хоолоо хий гэхгүй байхгүй юу? Мөнхд өөрт нь зарагдаад байж ах юм шиг бодоол зарцлаад байжсэн. Нэг л өдөр израилчууд Египтийг орхиод гарсан. Египтчүүд тэгээд өөртөө нэг сураагүй хоёрт израилчууд гараа авц. Тэгээд Египтийн хөвжл яг үндсэндээ болж авсан гэж ярьдаг. За тэгэхээр израилчууд хамгийн нэгдүгээр хүнд хүчээр хөдөлмөрөөр шахуулсан ба. Эднийг өсө хөдөлмөрөөр л яа. Дараагийн нэг амар арга бодож олсон нь юу байсан бэ гэхээр эрэгтэй хүмүүсийг авлаа гэсэн. Эрэгтэй хүмүүсийг нь устгая ерөөсөө. Яг охтууд нь яагаад охтуудыг авч үлдэж байна вэ гэхээр өөрсдөө гэрэл чинь. Тэгэл үндсэндээ Израиль гэдэг үндэстэн газрын өрснөөс арчигдана гэж байгаа юм. Энэ чинь улс төрийн аюутан бодлого байхгүй тэр үеийнхээ. Одоо манайх одоо та нар ингээд фейсбүүкэн дээр харуулаас тийм яриа л ааш. Монголчуудыг одоо хятад ингээд 100% уусгах бодлого явуулж байна мод явуулж байна тэр яриа л идэв шүү дээ. Гэтэ өнөөдрийн хүртэл бид нар хинт ч уусаг болохгүй. Бид нар Оросд юусоо уусаагүй. 70 жилийн турш бид нар Оросын хараанд байсан. Дөрөв удаа Монголыг Оросын хараанд оруулъя гэдэг хүсэлтийг тавьжсэн. Гэтэ бид нар юусоо уусаагүй. Одоо Оросоор ирдэг хүн байна уу? Бараг байхгүй. 70 жил хамт амьдэрсэн мөртлөө. Тэгэхээр бурхан ба штэ. Уусгахгүйгээ барьсан үндэснээ бол хинт ч уусгахгүй. Бүр диавлт ч уусгахгүй. Тэр яг ингээл барьчихна. Тэгэхээр израилчууд бол бурханы өөрийнх нь өмч учраас хинч тэр өмчийг нь одоо номхруулж одоо хоргодуулж чадахгүй. Тэгээд тэр хаан хүн хөдөлмөрөөр одоо өөрийнх нь санаа гүйцэтгэхгүй болонгууд за тэгвэл хүүхдүүд юм басна. Дөнгөж төрсөн эрэгтэй хүүхдийг ал их өргчд тушааж байгаа. Одоо их өргч төрөх газруудаар тушаалаа илгээх нэ шүү дээ. Одоо засгийн газраасаа тушаал гаргаад. Эрх барих одоо төрөхөд хурж ирсэн еврей эмэгтэйчүүдийг төрүүлж байгаа эрх өргчд эрэгтэй хүүхд төрөнгөд шууд газар дээр наал. А эрэгтэй охин төрөх юм бол үлдээ. Ийм тушаал илгээсэн. Бас нэг тушаал нь юу байсан бэ? Тэгсэн чинь нөгөө их өргч эмэгтэйчүүд нь болохоор хааны тушаалыг дахгүйсэн. Тэд нар нөгөө эрэгтэй хүүхдүүдийг амьд үлдээ гэдэг. Тэгэхэр н хаан дахиад нэг арга удаж бас. Тэр нь юу байсан бэ гэхээр ерөөсөө л нийл рүү хаяа. Нийл гэж том мөрөн штэ. Нийл тая. Нийл бол маш их матартай. Тим мөрөн. Тэгэхэр матраар тэр нь ялах хүмүүсийг хооллох гээд өгдөгч. Тэр ерөөсө гарч ирсэн эрэгтэй хүмүүс болгоныг нийл рүү хайсан. Хайж эхэлсэн. Яг тэр одоо маш хүнд үед Мосе гэж хүү төрсэн ба. Нэг хүү. Тэр хүү төрөөд маш хөөрхөн хүү байсан бас зүгээр ч мэдээж хэрэг оо өөрт нь муухай харагддаг хүүхэд гэж ээж хүнд байдгүй л ах л та. Бүгд л хөөрхөн харагддаг. Гэхдээ тэр хүүхэд л онцгой байсан. Тэм учраас ээж нь яасан бэ гэхээр шийдсэн маа. Би хүүхдээ цэргүүдэд өгөхгүй. Одоо цэрэг өгдөг юм уу хин ирж гэрээс нь булааж авах юм те. Хин нэгэн хүн хүч хэрглэж булааж авдаггүй ээж нар хизээч сайн дураараа хүүхдээ авчиж одоо нийл рүү хаяхгүй нь ойлгомжтой. Тэгэхээр хин нэгэн одоо хүн хурж ирж хүчээр хүүхдийг булааж аваад одоо тэр нийл мөрөн л хайдаг байсан байж таарахгүй. Тэгэхээр ээж бас шийдсэн маа. За би хүүгээ өгөхгүй. Би энэ хүүхдийг бол заавал амьдлах. Энэ хүүхдэд амьдрах хэрэгтэй. Би энийг матрийн хоол болгохгүй. Ээж бас шийдсэн баггүй. Тэгэхээр штэ одоо та нарт өштэй бурханд ийм одоо хүний ийм чанар маш их одоо таалагддаг. Одоо эргэн тойронд юу ч болж яж болно. Тэгээ бүх юм ингээд айгуу тийм ямар ч гарцгүй юм шиг харагдж яж болно. Одоо яахт ингээл цэрэг хурж ирээл хүүхдүүдийг булааж аваад хаяад байгаа юм чи одоо би яах юм бэ одоо яах ч арга байхгүйгээд суугаад байхгүй тэр ээж. Тэр ээж яасан бэхэр үгүй би юу ч болж исэн хүүгээ өгөхгүй. Би хүүгээ алуулахгүй. Би хүүгээ матард өгөхгүй. Тэгээл ерөөс асцсан байхгүй тэр ээж. Өдрийн бодол шүнийн зүд би энэ хүүхдийг яаж аврах вэ? Энэ хүүхдийг би яавал амьд үлдээх вэ? Бодож эхэлсэн. Тэр би таныг тэгдэг хүмүүс байгаасаа гэж хүсээд байгаа байхгүй. Амархан бууж өгдөг биш. Амархан нийгмийг дагаад уурсдаг биш. А нийгэмд болж байгаа зүйлсүүдийг хүлээн зөвшөөрдөг биш. Оо угасаал юм бааш. Нийгэм угасаал юм бааш.
Угасаад ийм байдаг шин. Угасаад ингэж байгаа шин. Тэгдэг хүн байж битгий байгаасан. А үгүй би л ийм байхгүй гэж гараад ирэх юм бол бурхан тийм үнтэй хамтарч ажиллахад амархан байдаг хэрэггүй. Тийм учраас ээжтэй нь хамтарсан бурхан. Тэгээ ээж нь 3 сар хүртэл хүүхдээ гэртээ нууж чадсан. 3-аас илүү болоод ирэхээр яг хүүхэд чанга дуугаар ойлно. 3 хүртэл сардаа болдог ш мэмэч л унтаад байж шээ. 3-аас дээш гэхээр чин зэрэг бүхэл бүтэн амьд хүн чинь тийм мэдэгдээд хэлэх байхгүй. Тэгэхээр тийч чинь энэ айлд эрэгтэй хөвгт байна уу гээ хааны тушаалыг биелүүлэх гэж явж байгаа зөндөө олон хүн байгаа ш. Тэнгүүд ээж маш их бодсон байгаа. Би бол бодсон гэж бодоод байгаа тэр эмэгтэйг. Тэр эмэгтэй хүүгээ сагсанд хийгээд нийлд тавьдаг байхгүй юу? Ямар ч бодлогоор хүн тийшээ тавих уу одоо тэнд чинь эрэгтэй хөвгтүүдийг хаяад матар хооллож байгаа ш. Тэгэхээр чи мэдсээр ижиж тэр аюултай газар руу тэр эмэгтэй хүүхдээ тавих уу? Нэг юм бодсон байгаад сагсанд хийгээ тавьсан байгаа байхгүй юу? Тэгээд тэр эмэгтэй би бол юу бодсон бэ? Би бол бодлыг нь ингэж бодоод байгаа. Тэр эмэгтэй тэр газарт хааны охин ирж усанд ордыг мэдчихсэн. Тийм учраас хааны магадгүй тэр хааны охин их сайхан сэтгэлтэйг сонссон ч гэж магадгүй. Библиэлд дэр байхгүй л дээ. Гэхдээ зүгээр би тэгж оддөг байхгүй. Хүн яагаад Бела хүүхдээ нийл мөрөнд тэнд хідэн 10 тэ нөө матарчин хүний нялх хүүхдийн махаар хооллоод ирэхэр чи улам улан гэсэн штэ. Тэгээ тийм амар усруу хүн зүгээр л хүүхдээ сагсан тэгээд 50 гэж хэзэж байхгүй. Би л байсан бол бодно. За яа. Тэгээ тэр юмтай бодсоор аваад тийм арга бодож олсон. Сагс аваад битүү давирхаадаад. Давирхаад чаар жийхгүй байхгүй ус орохгүй. Ус орохгүй. Уснаас хамгаалчихсан. Тэгээ хүүгээ тэнд дотор хөвтүүлээд 3 сартаа хүүхдээ хөвтүүлээд таглаад тэгээд яг тэр фараоны охины усанд ордог байсан зүг рүү явуулсан баг. Тэгээд зүгээр орох за одоо бурхан минь та ингээ манай хүүхдийг авраарэ гэд өөрөө гэлтэй хараагүй. Харин их чиг нь тэнд зогсоос. Их чин тэнд харж Мосегийн ах нь бол өөрөөс нь 3 насаар ах. Их чин бол Мосегийн дүү биш Аароны дүү байдаг шиг санагдана. Тэгэхээр хоорондоо нэг 2-3 насны зөрүүтэй хүүхдүүд байсан гэж яах хүүхдүүд. Тэгээд их чиг нь тэр газар зогсоосон. Аароны их чээс юм биш үү тэгэхээр. Тэгээд тэр жоохон охин тэр усаар усаж яваад сагстай хүүгээ харж ирсэн. Тэгжсэн чинь яг сагстай хүү маань хөвсөөр агаад фараоны охины усанд ордог газар хүрээд ирж байгаа байхгүй. Тэгээ мэдээж хэрэг сагс зэгсэн дотор байж байгааг фараоны охин хараад авидэр гээд үдсэн чинь дотор нь хөөрхөн хүү уйлж ирсэн. 3 сартаа жоох хүүхэд. Яг тэр үед их чинь гүйж чингуутаа би танд энэ хүүхдийг өсгөж өгөх ээж олж хүү гэж асуув. Тэгсэн чи тэр фараоны охин болохоор юу гэсэн бэ хэр тэгэлдэ чи надад тийм хүн олоод төр би хөлсийн өгөөд харуул яг гэдэг. Уулын тэд нар чи хөлсмэс авахгүйгээр боолын ажил хийдэг юм шүү дээ. Чи тэр эмэгтэй болохоор фараоны охин болохоор гүнж болохоор яасан бэ хэр тэг чи надад энэ хүүг надад өсгөөд өг хүн олоод төр. Э хэнийг авцсан гэж мэдээж эрэг ээж нь авцсан шүү дээ. Тэгээ ээж нь хүүгээ тодорхой нас хүртэл магадгүй 3 нас хүртэл байх. Хөхнөөс гартал байх магадгүй. Мөнгөөр ямар ч аюулгүй өгчихвэй гэж айхгүй. Дээрээс нь хөлс аваад тэр фараоны охинд хүүгээ өсгөж өгдөг. Тэгээ хүү яг 3-4 настай байсан болов уу гэж би таамаглаж байгаа. Яг тэгэл хөхнөөс гартлал байсан байх л та. Тэгээд хааны охинд буцааж өгсөн. Хааны охин түүний хүүгээ олгож аваад би чамайг уснаас гаргаж авсан тул Мосе гэж нэрлэе гэсэн. Тэгэхээр Мосе гэдэг нэр бол татаж гаргаж авах гэсэн утгатай байхгүй. Тэгээ Мосег тэр эмхтэй гүнж уснаас татаж гаргаж авсан бол Бурхан Мосегаар дамжуулаад өөрийнхөө ард түмнийг Египтээс татаж гаргаж авсан ба. Та нар бүгдээрээ нэртэй те? Нэргүй хүн байна уу энэ дотор? Бүгд нэртэй юу? Дуграач ээ. Эцэг чинь та нарт нэр өгөхдөө нэг юм бодож өгсөн баа ш. Нэг юм бэлэгдэж өгсөн маа шүү дээ. За ингээд Мосе гэдэг хүү хааны ордонд өссөн юм аа. Бид нар Египтээс гарсна гэдэг номыг үзэхдээ би бол тухайл яриад байгаа шүү дээ. Та нар бол унших үүрэгтэй тийм ээ. Бид нар ердөөсөө Мосе гэдэг хүний амьдрал дээр бурхан яаж ажиллаж байсан талаар үзэх юм байна.
Мосе 120 нассан юм баггүй. Татаж гаргаж ирсэн гэдэг нэртэй хүн байна. 120 нассан. Тэр эхний 40 жилиг бол хааны ордонд өнгөрөөсөн. Фараоны ордонд 40 жилиг. Юу хийсэн байж таарах уу? Бүхий л эрдэмт сурсан байж таараа. Тэр үеийн тийм үү? Бүхий л мундаг одоо ихтэй сургуулиудыг бүгдийн дүүргэсэн байж таараа. Цэргийн эрдэмт сурсан байж таараа. Инженер одоо ямар одоо нийгэмд ямар хэрэгтэй хуульч мэлч бүгдээр энэ хааны хүмүүд бол бүгдэнд нь сурдаг байхгүй юу? Бүг хэл ярианы соёл одоо тий дэлхийн хаадуудтай яаж харьцах вэ? Харилцааны соёл одоо 40 жилийн турш тэр хааны ордонд ийм юм сураад тэгээд хүмүүжээд 40 нас хүрсэн ба. Би яа сайн мэдээд энэ хэрэг үйлс номон дээр энэ Мосегийн тухай айгуу тодорхой хэлсэн байдаг байхгүй шин гэрэн дээр. Би та нарт тэрийг уншиж өгье л дөө. Үйлс номын эдгээр үлэг дээр байна. Тэрийг хараатах юм. Аа тий, Үйлс номын 7-р бүлэг дээр ингэж байна. Сая миний ярьсан юм ингэ битсэн баа. Харин Бурхны Авраам дамсан тэр цаг хугацаа ойртох тусам Египт дэх манай ард түмэн өсөж олон болов. Энэ нь Йосефийн талаар юу ч мэдэхгүй өөр хаан Египтийг захирах хүртэл үргэлжилсэн билээ. Тэр бидний удмынхны эсрэг зал гарган өвг дээдэст маань нялхсыг нь өхүүлэхийн тулд тэдний хүүхэд нялхсаа хайхыг албатаж байсан. Энэ үед Мосе төрсөн бөгөөд тэр Бурхны өмнө хайрыг булаасан нэгэн байваа. Бурханд таалагддаг байсан. Мосе эцгийнхээ гэрт 3 сар болсон. Харин түүнийг хаягдсны дараа фараоны охин олж авсан. Төрсөн хүүшгээ үзэж асран өсгсөн. Мосе Египтийн бүх эрдэмт боловсрч ажил үйлс үг яриагаараа хүчтэй ирхэн болсон. Харин нас 40 төхөх үед Израилийн хөвгүүд нутгийн ахトゥ нартаа уулзах бодол түүний зүрх сэтгэлийг эзэмдөгч. 40 нас хүртээ хааны ордонд ёстой сайхан байсан. Тэ мэ? Иргэжлөөтэй тэр хааны хүүхэд бүхий л боловсрлыг эзэмшсэн. Харин тэр яг 40 нас хүрэхдээ түүний зүрхэн дотор нэг юм болсон ба. Би та нарын зүрхэн дотор ч гэсэн нэг юм болоосэй гэж хүсдэг. Заавал 40 хүрэх хэрэггүй шүү дээ. 40 бол айгүй орой бидний хувьд л эднэрийн үед л 120 нас л чинь гэдэг чинь болж байгаа байхгүй. Та нарын хувьд л та нарт энэ зүрхэнд нь нэг одоо Монгол энэ Библиэл дээр болохоор ахトゥстэйгээ уулзах бодол түүнийг эзэмдэг гэж байгаа. Англи Библийг харах юм бол түүний зүрхэн дотор нэг юм орсон гэж байгаа байхгүй. Ороо суулгагдсан. Тэгээд тэр нь л түүний хөтлөөд ийсэн гэж Англи Библи хэлдэг. Тэгэхээр 40 нас хүрэх үед энэ хүний зүрхэн дотор нэг юр бусын том хувьсал үүссэн. Тэр мэдээж нутгийнхныгаа би чинь тэр өөрөө еврей гэдгийг мэдсэн. Тэгээд тэр өөрийнхөө ард түмнийг хамгаалахыг маш их хүссэн. Тэр ерөөсө шудраг босоо гэж бодсон. Тэгээд түүний дотор одоо тэр ус төрчийн тэмцэгчийн одоо тэр хувьсгалчийн одоо гал асаж гэсэн. Би ерөөсө өөрийнхөө ард түмнийг авармаар байна. Би өөрөөсөө одоо мэдгүй юу юуг сууга залбирж ирсэн бид нар мэдэхгүй шүү дээ. Бурхан минь ээ би өөртөө энэ хааны ордонд жаргаж яхад миний ард түмэн тийчээс тэ нэрэ боолын хөдөлмөр хийж байна гэ. Тэгээ Мосег 40 хүрж яхад чинь одоо боолчлол бэцэгтэй хүрж ирсэн байхгүй юу? Ерөөсөө л 430 жилийн боолчлол чинь дуусчихсан гэсэн. Тэгэр харж байна уу? Бурхан биш дээ. Яг цагийн болохоор тэднийг Египтээс гаргаж ирэх нэгэн хүнийг гаргаж ирж байгаа. Боолчлын 300 эрдэг жилд нэг хүү төрсэн байна. Тэр хүү 40 нас үрэхэд боолчлын 430 дахь жил болж байна да. Тэгэхэд одоо энэ Мосе яаж вэ? Бэлэн болж байгаа хөөхгүй. Нөгөө бурхнаас ард түмнээ татаж гаргаж авахд. Тэгэхээр сая гарын болцсон тэр хүнтэй үндэстэн одоо сая гарын гэдэг чинь Улаанбаатарын хүн ам чинь сая гарын шүү дээ. Одоо заах Улаанбаатарын хүн ам шиг хэмжээний л гэж бодъё. Ганцхан хүн Египтийн хаанаас ерөөсөө ямар ч одоо дайн байлдаан хийхгүйгээр гаргаж авах гэдэг байхгүй. Гэхдээ Мосе тэрийг бол ерөөсөө мэдхгүй байсан. Зүгээр л зүрх сэтгэлд нь л нэг юм болоод байсан бүр ерөөс байцуу чадахгүй байсан. Үгүй яах вэ би ямар нэг юм хийх ёстой л гэсэн. Ямар нэг юм хийх ёстой би өөрийнхөө ард түмнийг энэ боолчлоос гаргахын тулд би юу хийх ёстой юм болоо гэж бодоол бүр ингээд тэр зүрхэнд нь орсон юм нь бүр өөрийг нь өвчлүүлж байгаа. Англи Библи бол аягүй сайхан орчуулгатай л да. Тэгээд Мосе яасан бэ гэхээр нэг өдөр явж исэн чинь нэг Египт хүн нэг Израиль хүнийг зодж яхахыг харсан.
Тэгээ нөгөө чинь дахиж чинь нөгөө Египт үнийг алчдаг. Тэгээ алаад Элсэн дор нуучдаг. Тэгээд дараад нь маргааш өдөр нь болохоор зэрэг өөрийнх нь одоо ах дүүс хоёр Израиль хүн хоорондоо зодолдож байна. Тэнгүүд нөгөө чинь дахиж очивол ээ та нар одоо сте яах нүдэ хүний нутагт те боол олж хүчээж одоо бие бинийг аалаад ямар хэрэг байна маа гэж айгу синхрулх гэж оролцсон юм байна. Тэнгүүд нөгөө хоёр нь чи зүгээр ягаадаг. Чи бид нарт ямар хамаатай. Чи тэгж ярих юм бол өчтөр нэг хүн алсан шүү Египт хүн. Тэгээд яг ингээл Мосе үхтлээ айсан байхгүй. Яа гэвэл хүн алдсан шүү дээ. Тэр чинь Египт хүн алсан байхгүй. А Израиль хүнийг алдсан байхад хэн ч үжилэхгүй байх л та. Харин Египт хүнийг Израиль хүн алсан байх юм бол шууд цаазал бол. Тэгээд Мосе үхтэл айгаа зугцсан. Хаан үүнийг мэдээд хойноос нөхөөсөн баг. Яа гэвэл Мосе еврей хүн байсан, дээр нь Израиль хүнийггүй биш. Египт хүнийг алсан гэж зугатаас. Тэгэхээр Бурхан бидний зүрх сэтгэлд юм хийн, та нарын зүрх сэтгэлд юм хийн. Би хизээ ихийг хэлж мэдэхгүй байна. Бидний зүрхэн дотор нэг юм орж иж бид нар үнэхээр тэр одоо Бурханы юмсаар одоо өлсөж эхэлдэг байхгүй. Тэрнээс өмнө бол та нар тэгэл яваа л. Магадгүй өнөөдрийг хүртэл бидний заагаад байгаа хичээл та нарт өө та нар гайхчих болно. Хэрэгтэй юм шиг хэрэггүй юм шиг нэг юм заагаад тэгэл нэг тийм ач холбогдол өгөхгүй ч гэж болно. Гэхдээ та нарын дотор нэг юм болно. Хүн нэг бүрийн дотор. Болох болтгой бүр. Харин ганцхан эхлээ бид нар тэрийг яахан ойлгодог байхгүй. Одоо энэ зүрхэн дотор болоод байгаа юм а яах ёстой юм болоо би. Би одоо тэгээ яах юм болоо. Одоо энэ өөрийнхөө ард түмнийг өрөвдөж जैन те харахаар л бүр өстө нэрэ ойлж जैन харахаар л арга барагдаж जैन. Би яах юм болоо өстө. Уурандаа Египтийг нэг Египт хүнийг алаа л хайчлаа. Тэгэхээр уураар эсвэл хүчээр юу ч хийж болохгүй аахгүй. Тэгээ Мосе цаа зарахуулахаас айгаад зүгтаад хаашаага зүгтаасан бэхэр цөл рүү яагаад яагаад гэвэл цөлд хинч явахгүй шүү дээ амар цөл рүү зүгтаасан тэр хааны ордноос чол байхыг хүссэн магадгүй тэр зүрх сэтгэлээ амраахыг хүссэн баг шиг шиг зүгээр ард түмний аврах маврахч болий ч юм зүгээр мөрөөрөө би ч зүгээр ингээл яв ямар тайван амьдрий яли холдож үзье дэ сүм мөмэрч яадгийн бурхан сурхнаар ч яадгийн зүгээр л би алга болоод ингээ яваа. Тэгээд дараагийн энэ 40 жил болохоор түүний цөлд амьдарсан жил байна. Цөлд. Тэгээд тэр Египт рүү буцаж ирэхдээ хідэн настай байсан байх нь. 80. За, цөлийн амьдралыг би давчих яарэ. Тэгэхээр харахад зүгээр жирийн хүний амьдрал байгаа биз? Тэг ер нь бол жирийнч биш л дээ. Их жирийн биш амьдралтай байсан Мосе. Гэтэ их сонирхолтой. Тэр усан дотор ингээд сагсан тгийгээ явуулж байгаа. Тэр их аймаар аллагын үед төрж байгаа. Яг тэр боолчлын одоо оргил цагт төрж байгаа. Энэ бүхний хүн ерөөсөө өөрөө мэдэхгүй байхгүй юу? Яагаад төрсөн? Бид нар харах боломжгүй байхгүй юу? Харин Бурхан энэ бүхнийг дээрээс нь зохион байгуулж идэг. Зохион байгуулж идэг. Бурхан Авраамд бүр хэлсэн шүү дээ. Эхлэл ном дээр. Миний ард түмэн нэг газар боолчлогдоод 400 гаруй жил басны дараа би тэр хүмүүсээ өөрө гаргаж авна гэж хэлсэн байхгүй. Тэр бурхан тэрийг ерөөсөө мартахгүй. Авраам бол нас барсан. Исаак нас барсан. Яаков нас барсан. Йосеф нас барсан. Бүхлөд нь дөрвөн үе нас барчаад байхад бурхан юу ч мартахгүй. Тийм учраас бурхан харж ирсэн. За. Манай хүмүүс энд боолчлогдоод 400 орчим жил болж байна. Одоо яг Мосе төрөх цаг. Тэгэр Мосе төрүүлчихэж. Тэр өөрө төлөвлөгөөнийхөө дагуу Мосег төрүүлсэн чинь Мосег яагаад ч тэр матарт бариулахгүй байхгүй яагаад ч хэр ээж бол тэрийг аягуулсан ойлгосон байсан. Ээж бол хүүхдээ зоригтой тэр усан дотор тавьсан байхгүй. Бид нар ч одоо заримдаа та нарыг бодгорч баг бүр нойр хөлдждөг штеп. Ээж авч хилдэг л байлгүй. За одоо хүү минь яана. За одоо охин минь яах вэ? За одоо яадаг вэ? Одоо энэ сургуульд ордог болов. За одоо арай гэж нэг сургуулийн асуудал зэгцэрж байтал. За одоо энэ хүнтэй ямар хүнтэй суудаг болоо. Одоо энэ яадаг болоо гэж юу гэсэн байнгын овлцоостай. Уул нь л бид нарт их ясгүй юм байна. Бид нар зүгээр л тэр ээж сагсаа сайхан давирхаа дүрхээд хүүгээ хуурай даван дээр тавиад чамайг аврах нэгэн лүү би явуулж гана. Та миний хүүг ямар ч матарт идүүлэхгүй, ямар ч одоо аюулд өртүүлэхгүй
хүсийг нь унгахгүйгээр та авч явж чадна гэд бурханд итгээд тэр эмхтэй шиг бид нэр явуулах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр бид нар тэгнэ. Хицүүч гэсэн бид нар тэгнэ. Тэгээд Мосе гэдэг хүнээ бурхан гаргаад авцсан. Тэгэхээр бид нар одоо болохоор түүх учраас бид нэг хараад байна те бурхан ингэж ажилласан байна тэгж ажилласан байна гэж харж ш. Тэр үедээ эн чинь бол зүгээр л хүний амьдрал шиг л өрнөд байгаа байхгүй. Одоо ч гэсэн бидний амьдрал яг хүний амьдрал шиг өрнж байгаа ш те. Гэхдээ эн чинь бүгд бурханаас төлөвлөсөн төлөвлөгөөнд дотор явж байгаа байхгүй. Хэрэв ном болгоо бичвэл яг адилхан. За 2003 онд одоо мөхчин гэдэг охин төрсэн байна гэж одоо ингэж бурхан одоо бичих нь ш те тийч чинь. Тэр охин энд өсөх нь байна, ийм хүмүүсийн гарт өсөх нь байна, ингэж сурах нь байна, тэгж явж байгаад ийм хүнтэй таарх нь байна, ингэж явж байгаад ийм сургууль дээр очих нь байна, ингэж явж байгаад бурхантай уулзах нь байна. Би бол 40 насндаа Мосе бурхантай үнэхээр уулзсан гэж боддог байхгүй. Гэтэ хашир тэрийгэ танаагүй гэж магадгүй. Зүгээр зүрхэнд нь л нэг юм орцсон. Ингээд Мосе цөлд очисон. Цөлд очоод цөлд явж байхдаа тэр 7 охинтой нэг тахилч, тахилчин гэрт ирсэн юм. Тэгээ нэг охинтой гэрэлсэн. Тэгэд Библи юу гэж хэлдэг вэ гэхээр Мосе тэр газраас явахыг хүсэж учраас тэндээ үлдсэн ба. Тэгээд тэр тахилч нэг охиноо дүнд өгсөн гэдэг. Тэгэд бүр тэндээ одоо тий эхнэр аваад Мидиан гэдэг одоо цөл газар. Тэндээ эхнэр аваад хоёр хүү төрүүлээд бүр тэндээ амьдэрдэг байхгүй. 40 жил хадам аавынхаа хоньыг хариулдаг байсан. За. Тэгэхээр Бурхан Мосег төрүүлчлээ тийм үү? Эхний 40 жил тэр хааны ордонд тасархаа. Хааны ордон дэмжид ойл илгүүдээ тийм үү? Би ч гэсэн хааны ордонд амьдарч үзег үлдээ. Эхлээ кино менонд сарах гоё юм бэлээ. Хувцаач өөрөө өмсдөг юм бэлээ штэ. Тэ? Зөндөө олон хүмүүс хурж ирээл нэг нь говцын өмсгөл аимсгийн нуглаад нөгөөх нь үсгийн самнаал хүмсгийн будаал ингээл. Тэгээд дэгжсэн чи хоол хурж ирээл. Тэгээд тэгсэн чинь л үргэж авч яваал баг 0-д оруулаад арай тэгдэгсэн бэлгүй. Тэр 40 нас хүртлээ энэ хүн бол үнэхээр бүх юмар хангалуун байсан. Бүгд түүний өмнө мөрөгдөг байсан. Мөрөхгүй л алуулна шүү дээ. Бүгд мөрөгдөг. Нүүрлүү нэгч хардаг хүн байхгүй. Яагаад гэвэл хаан ба түүний оо гүнжнаар түүний хан хөвгүүдэнд гэдэг чи дараагийн хаадууд байхгүй. Тэгэхээр хүндллийн дээдийг авч ийсэн, хоолны дээдийг идчихсэн, боловсролын дээдийг эзэмшижсэн. Бүхий л хамаг сайн оо тэр тухайн үндэснийхээ хамгийн сайн гэсэн болооны Мосе хүртэж байсан. Нэг л өдөр Мосе унсан. Йосеф яла. Үу жоохон зүү зүүдлээл. Би ч одоо бүгдээрээ надад мөрөгж дээ гэж зүүдлээл. Айгуу гой дээл өмссөн. Аавын хайртай хүү. 16-ах настай. Давхиж осон чинь ах нарыгаа иргдэг баатар болоод очив яасан. Тэр чигтээ тэгээд зарагдаад алга болсон шүү дээ хүний нутгаараа. Тэгэхэр штэ. Бурхан та нарын амьдралд ганц өдрийн дотор ганц хормын дотор амьдралыг чи оронгоор эргүүлж ивэл энэ үнэхээр бурхан агуу ажиллаа хийж байна гэдгийг бид нэр итгэж ойлгож явах хэрэгтэй. Тэхийн тулд хүн бурхантай амьдрах хэрэгтэй л дээ. Би мянга ингэж тайлбарлаад хүн хэцүү бид нар тийм байдалд орж байгааг болохоор хэцүү ахгүй. Ор үлзэн нааша ор төр сандлыг аваа нааша суучих юм даа. Наанаа суучих сандлыг аваад. Тэгэхээр та нар харж байна үү те? Йосефийн амьдралд ч гэсэн Мосегийн амьдралд ч гэсэн ийм нэг юм огцом эргэлт явагдаад байгаа байхгүй юу? Пар гэл огцом эргэлт. Огцом эргэлтүүд бол үнэхээр бурхан өөрийнхөө хүнийг ингэж одоо өөрийнхөө төлөвлөгөө рүү оруулж ирдэг тийм одоо ажиллагаанууд ихэвчлэн байдаг байхгүй юу? Тэгэхээр Мосегийн хувьд нэг л өдөр нөгөө хайр хүндэтгэл одоо нөгөө эд баялаг нөгөө бэлэн тансаг байдлаасаа яасан бэ гэхээр шууд алуурчин болж хувирсан. Алах ялтай. Хүн алсан уу үнэн алсан. Одоо бүр нөгөө ч бүр алуурчин болчихж байгаа хөөхгүй. Тэгээд зүгтааж байгаа. Одоо хүний нутаг дээр яасан бэ гэхээр дөрвөгч, цагаач, алуурчин, зүгтаж яваа нэгэн харь үндэстэн. Юу нөгөө тэр бурхнаас өгсөн амар дуудлага бодлого ба. Яг Йосеф шиг. Йосеф эдгээр харж байгаа бурханлаг хүмүүсийн туулдаг зам бол ер нь төстэй. Бурхан хүнийг биш дээ. Амар мундаг сургуул сургаал, амар гоё газар байлгаад өсгөж гаргаж ирнэ гэхээсээ илүүгээр бурхан хүнийг одоо хаан л хаан өсгөж чад. Бурханд энэ асуудал биш байхгүй. Бурханд Йосеф шоронгийн хоригдлээсэн асуудал болоогүй шүү дээ. Бурхан тэгэл үгүй одоо энэ шоронгийн хоригдлыг яаж хааны баруун гар болгоно гэж бурхан зовоогүй байхгүй.
Яагаад гэвэл хүнийг юу авч явдаг гэхээр сүнслэг боловсрал авч явдаг хөөхгүй. Одоо та нар бүгд боловсрал эзэмшиж байгаа тийм ээ. Зарим маань дээд боловсрал эзэмших гээд одоо сурч байна. Зарим маань дараа жил дээд сургуульд орох гэж байна. Гэхдээ бурхан энэн дээр чинь түшгэлтгүй байхгүй юу? Бурхан хүнээ сүнслэг боловсралын сургуулаар авч явдаг. Тэр сүнслэг боловсралын сургууль чинь биднэрт дээд сургуулиуд өгч чаддггүй тэр мэдлгүүдийг өгч байна. Тийм учраас бид нар та нарыг цуглуулад байгаа хэрэг байна. Сүнслэг боловсрал олохгүй л. Харагдахгүй ертөнц тэр харагдаж үзэгдэхгүй бурхан түүний нүдэнд үл үзэгддэг ч гэсэндээ боддоор ажилдаг хуйлуудыг бид нар яаж таних юм бэ? Сүнслэг амьдрал гэж юу ээдг юм бид нар яаж мэдэх юм? Хаан зааж өгөх юм бид нарт энийг? Ямар сургууль зааж өгөх юм? Ангаахын дээр заахгүй байгаа шүү дээ. Заахгүй байгаа шүү дээ. Заахчгүй угаасаа мэдхгүй. Тийм учраас бид нар танаас зааж өгөөд байхгүй. Тийм учраас бурхан Мосег уул нь бол хүний нүдээр харах юм бол за одоо л Мосе гоё болж байна яас. Үнэхээр магистр профессор болчихсон одоо Мосе чинь тий мөнгөтэй болчихсон одоо тэгэл хааны ордонд амьдарч байна. Одоо л Мосе минь чи одоо л ард түмний авар гэж бурхан хэлмээр. Бидний нүдээр бол. Гэтэл бурхан яас мөр үгүй ээ. Мосе одоо би чамайг сүнслэг боловсруулаар авч явна. Одоо би чамайг сүнсний их сургуулаар авч явна гингүүтээ цөлтөө байж авчиж байгаа хөөе. Цөлт чи миний сүнсний сургуулаар явна. Тэр сүнсний сургууль нь ямар сургууль байсан гэж? Хэр Мосе нэг таяг тэгээд нэг хідэн хонь. Тэгэл болоо. Ингээл ангин. Ангитай ганц хилтэй нь Мосе, ганц ярддаг нь Мосе. Мосе тэгээд сүулдэ бурхантай уулзахтаа хэлдэж. Би юм ч ярь чаддгүй гэж. Угн тэр ярддаг байсан байхгүй юу? Үйс намн дээр бид нар сая уншсан хэсэг дээр Мосе бол үнэхээр эрдэн боловсралтай хэл ярианда цэцэн үнэхээр сайн эр хүн байсан гэсэн. Харин 40 жилийн турш тэр чинь яхаа ангитай ганцаархна хүн. Бус нь бүгд хонь. Тэгэл орой ядарч үгсэн юм гэртээ үржирэл ихнэртэйгээ хоёр үе солил унтаад өгдөг байсан юм байлгүй дэ бодвол одоо. Тэгэхээр нөө чи хонь харсаар хагаад бүр бараг л майлдаг болсон багт тоо гэ. Яриха байцсан байгаа юм уу? Тийм учраас тэр бурханд бурхантай энэ хонь хариулж байхдаа хорой буулан дээр уулзахдаа хэлдэгш. Гүй би юм ярьч чадхаа байсан штэ бурхан минь ээ. Бүр тэр сайхан ярддаг байсан одоо юмаач бүр марттлаа хоньтой одоо 40 жил нөхөрсөн баг. Библи бидэнд юу гэж хэлдэг гэхээр маш тодорхой. Өөр ямар ч ажил хийгээгүй тэр зөвхөн хадмынхаа хонийг л хариулдаг байсан. Өөр юу ч. Тэгэхээр тэрний анги тэрний сүнсний боловсрал бол тийм л байсан. Хонь байсан, хонин сүрэг байсан, нэг таяг байсан, тэгээд Мосе өөр байсан. За яг ингээд 40 гаруй жилиг одоо хонь хариулаад өнгөрөөж байтал чинь Мосед нэг удаа нэг сонин үйл явдал тохиолддог. Ер нь бол өөртөө хүүхдүүдээ сүмд явах, бурханд итгэж амьдрна гэдэг бол уйтгартай амьдрал биш. Энэ уйтгартай болол эхлүүл чи нэг л буруу юмар яваад байх гэсэн үг, чи буруу сүмдээ яваад байна. Бид нар энэ Библиэл дээр байгаа хүмүүсийн амьдралыг үзэж байхдаа бодох ёстой байхгүй юу? Бурхантай хамт амьдрах гэдэг үнэхээр адал явдалтай юм аа. Үнэхээр адал явдалтай. Үнэхээр сонирхолтой. Одоо юу болох вэ гэж отгоос сонирхолтой. Та нар кино үзэхдээ дэгдэж, одоо яг юу болох вэ гэж. Яг тэрэн шиг. Одоо яг юу болдог вэ? Тэгээ Мосе нэг удаа хонь хариулаа явж исэн чи. Бут шатчихсан. Бут шатчихсан. Тэгээ хамгийн гол нь тэр Мосе бол одоо 80 орчим насалсан гэж 80 орчим насалж яваа гэж бодох юм бол тэр анхудаа гал хараагүй шин. Зөндөл олон удаа гал харсан бай таараа үсттэй. Та нар ч гэсэндэ хэдий баг ч гэсэндэ галыг бол ирэхгүй биш үгүй ээ. Яаж л лаа асч яхаг хараа байлгүй дээ. Тэгэхэр Мосе харсан чин уулан дээр мод бот одоо бот шатаад байсан. Гэтэ шатаад байгаа мөртлөө шатахгүй байсан. Одоо шатгаар чин тэр чин ингээд шатаад алга болох хэвээр да тэгэхгүй байсан. Зүгээр л одоо юм шата. Та нар нэг тийм хиймэл зул мул мэдхүү. Ингээд 220 залгачихар нэг асаал байгаа мөртлөө юу ч асахгүй. За нэг тиймэрхүү юм болсон байна. Гэрлийн эффекттэй юм болж л дээ тэр уулан дээр. Тэнгүүт тэр ара бурхан хүний анхаарлыг яаж л бол яаж татна. Мосегийн анхаарлыг тэгж татчих байгаа байхгүй. Хэрв жирийн гал байсан бол Мосе анхаарах уу? Анхаарахгүй шүү дээ. Өө ин гал гарч ингээл яваад өгнө. Харин тэр нь жирийн биш байсан байна. Тэгм учраас Мосе хүшинчтэй юу болоод байна. Ямар сони. Тэгм Библи юу гэж хэлдэг вэ? Би энийг бүр очиж үзэх ёстой гэж хэлээд тэр гал руу очлоо гэдэг.
Тэгсэн чи хаа нэгтээс дуу сонсогдсон. Энэ ариун газар ухраас чи яг одоо гутлаа тайлаа гэдэг. Тэгээ моос шууд гутлаа тайсан. Шуулаанц хин нэгэн дуу хоолой өөртөө ярьж шít. Ингэж моос яг анх удаага 80 орчим наснда. Бурхантай уулзсан. Тэг би өнөөдөр бас гэртээ ээж хата залбирч байсан л та. Бурхан бол үнэхээр бодтой хөөхтүүд ээ. Та нар энэ хоёр нүдэрээ бол харахгүй л дээ. Хараагүй ээж болно. Өнөөдрийг хүртэл та нарт бурхантай уулзсан тийм одоо туршлага байхгүй ээж бол. Гэтэл тэр бол үнэхээр бодит. Хэрв тэр бодит бишээсэн бол израилчууд хизээч Египтээс гарахгүй байх байсан. Мосе хизээч тэднийг очиж чөлөөлөхгүй байх байсан. Зүгээр л зүү зүүдэлчэл очиж чөлөөлнө гэж байхгүй байхгүй. Тэр чинь үнэхээр бодиттой уулз болсон учраас Мосе очисон байхгүй. Тэгэд Мосе гутлаа тайсны дараа түүнтэй ярьсан бурхан. А би чиний Авраам үг дээдсэж бурхан байна. Авраамийн бурхан байна. Исаакийн бурхан байна. Яакийн бурхан байна. Би. Одоо та нарын аав ээжүүд итгэвч. Тэгэхээр та нар хиддэг үе нүү. Хоёр дахь үе. Тийм биз? Миний итгэдэг бурхан миний хүүхдүүдийн бурхан болж тэр хүүхдүүд дээр очиж өөрийгөө танилцуулах ёстой. Тэгэхгүй бол хизээч тэд нар миний итгэдэг бурханыг танихгүй байхгүй. Би ярьж өгч болно л доо. Өөс тэ миний итгэдэг бурхан ийм агуу, миний итгэдэг бурхан ийм мундаг гэж ярьж өгч болно. Гэхдээ л бурхан өөрөө очиж Мосе дээр өөрийгөө танилцуулсан байхгүй. Мосе, сайн байна уу? Юу хийж явнаа чи минь? Гал мал үзэл гайхаад явна уу? Би чи одоо яагаад те чиний өвөг дээдсэн чинь одоо бурхан штэ санаж гэнэ үү чи өвөг дээдсэн хонь хариулсаар өвөг дээдсэж мартсан уу яасан? Авраам санаж гэнэ үү? Исаак санаж гэнэ үү? Яаков санаж гэнэ үү? Одоо би харин чам дээр ирлээ. Одоо би чамтай танилцах гэж байна. Чамд би өөрийгөө танилцуулах гэж байна. Тэгээ бурхан түүнд ингэж хэлсэн маа. Ер нь тэрийг уншичи. Энэ бол яста үнэхээр маш сайхан уулзалт болсмаа л да. Нойрч хүрээтэй сэргэш хүүхдүүдээ, на чингэж мимкээ дөрөг. Ингээ өөдөөс хүн хараа унтаад байвал би бас дагаа унтаад очих. Тэгвэл бүгдээр унтаа шин. За. Бурхан Мосетэй уулзж байгаа юм. Ингэж байна. Мосе, Мосе гэж нэрээр нь дуудсан ба. Би чиний эцгийн бурхан. Авраамийн бурхан, Исаакийн бурхан, Яаковийн бурхан гэж айлцсан Мосе бурханыг үзэхээсээ айж нүрээ нуу. Бурхантай уулзна гэдэг бол ер нь нэлээд том юм болох юм шиг байна. Эзэн Египтэд байгаа өөрийн ард түмний зовлонг би сайтар харж, дарлагчтаас нь болсон тэдний хашгирааныг сонслоо. Би тэдний зовлонг мэдлээ. Тиймээс тэднийг египтчүүдийн гараас чөлөөлж, тэр газраас гарган Канаан, Хит, Амор, Перс, Хив болон Ебүсчүүдийн газар болох Сүү балаар бялхсан сайхан уудам нутгаруу аваачаар би бууж ирлээ. Үзэгтэн Израилийн хүүгүүдийн хашгираа надад хүрсэн. Цаашлуул египтчүүд тэднийг хэрхэн дарж байгаагч би харсан. Тиймээс одоо Наашир би чамааг фараон руу илгээж чамаар өөрийн ард түмэн болох Израилийн хүүгүүдийг Египтээс авчруулъя. Үү өнөө хончинтой ч гэсэн аймаар юм ярьж байгаа байхгүй юу? Хончин шүү дээ өнөөгч ядчихан тий. Египтийн тухай ярингууд нөгөө чи юу бодох вэ? Алуурчин гэдгийг л бодсон шít. Би ч одоо тэнд нэг хүнийг алаа болцсон шүү дээ одоо буцаа очил алуулна л гэж бодсон шít тэр чинь. Пактлж гарсан зугатаас нь нутдаг байхгүй юу? Гэсэн чинь харин бурхан юу гэж хэлсэн бэ гэхээр ер нь олол яаж шүү хөөхтүүдээ бурхан та нартаа уулзахдаа жижиг юм ярихгүй. Яна чи өчигдөр пицэг дээр хоёр авцсан нь тий. Одоо хоёлаа наатахга засах юмсан энэ тэр ярихгүй. Яса шүлгээ зээжлэхэд гитсэн байх өнөдр гэж ярихгүй. Яа гэвэл бурхан Мосетэй уулзаад яана хэдэн хонд ч төлөлж гэнэ өнөдр гэж яриг байхгүй юу? Эсвэл Йосефтэй уулзаад за шоронгийн ажил ямар байна да гайгүй шорон бол чадчих гэнэ өнөдр гэж яриагүйтэй яг адилхан. Бурхан бидэнтэй уулзахад том ярддаг. Яа гэвэл тэр өөрөө том ухраас. Гэтэ бид нар тэрийг нь ойлгоно. Оо амар том яриад би ойлгохгүй гэхгүй. Тийм л ухраас бурхан чиний зүрхэн дотор үнэхээр нэг юм хийх ёстой. Бурхан чиний зүрхэн дотор нэг юм хийх ёстой байхгүй. Зүрх чинь паг гэл хөдлөж эхлэх ёстой. Сэрх ёстой. Тэгээд бурхан чамтай уулзах ёстой. Тэгээд бурхан чамд агуу том том юмнууда ярих ёстой. Тэгээд Мосед юу гэж хэлсэн бэ гэхээр миний ард түмний дарлал бол арай л гэтэрлээ. Египтчүүд арай л даврлаа. Одоо би яах вэ гэхээр хугацаа тогтоолоо. Одоо болоо.
Яагаад гэвэл би чамаа явуулах гэж. Чи очоод израилчуудыг тэр нутгаас гаргаад ир. За, Мосе бол шоконд орсон гэдэгт би бат итгэлтэй байна. Хончин ш. Хонь ариулдаг. Тэгээ нэг юутай, таяхтай. Тэгээ одоо нүгч байлдаж майлтгаа март, байлдах байтгаа ярихаа мартцсан байгаа юм. Юм ярьж чадхаа болцсон учраас одоо байлдах бас таг мартсан штэ. 40 жилийн дараа. Та нар сургууль төгсөө 4 жилийн дараа л 10 дугаар ангийнхаа том юм бүгдийг мартдагтай гэдэлх юм баггүй юу? Тэгэхээр Мосе бол үнэхээр шоконд орсон. Тэгээд ингэж яаг. Гэвч Мосе бурханд Фараон руу очиж Израилийн хүүхдүүдийг Египтээс гаргадаг би хий юм бэ гэж. Мосе бүр өөрийнхөө хэн болохыг мартатлаа хонь хариулсан баггүй. Хиний хүүхэд вүү? Аав ээж нь хин би дуу гэдэг штэ. Хиний хүүхэд вэ? Хиний хүүхэд? Аав ээж нь хин бэ гэдэг шиг. Бид нар штэ бурхантай уулзахаас нааш өөрийнхөө хин бэ гэдгийг ер нь мэдэхгүй л яваад. Өөрийнхөө хинбэ гэдэг мэдэнэлтэй ер нь бол та нар нэр мэрээ бол мэднэ шүү дээ. Би бол өөрийнхөө хинбэ гэдгийг мэднэ те. Гэтэ бурхан дотор би хинбэ гэдгийг мэддэг байхгүй хүн. Бурхан дотор би хий, надад ямар их хүч байдгийг, надад ямар их боломж байдгийг, надад ямар их юм, над руу ямар их юм ирж яваа юм. Бурхан надад юу бэлдсэн? Тэгээ би яг хий юм гэдгийг мэдэхгүй байхгүй. Мосе бол За би бол яг би тэгэл нэг тийм хаягдцсан Израиль хөөгдөж байгаа дуул нь хааны ордонд очиод нэг аваа хин нэгэн болох гэж ирсэн. Египтийн иргэншил аваад би ч одоо хааны одоо ханху манху болох гэж ирсэн. Сэмэ болол алуурч мэлц. Одоо би миний сүул санаж байгаа юм бол би алуурч л юм да. Гэтэл бурхан тийм учраас тийм бурхан тийсэн гоо та буруу үнэ сонгосон байна бурхан. Би хий юм бэ? Би одоо тийм агуу ажил хийдэг. Би одоо химбэ гэж шууд маргалдаж эхэлсэн байхгүй. Шууд маргаж эхэлсэн. Тэгсэн чинь бурхан хэлж байгаа юм. Би чамтай заавал хамт байна. Чи ард түмнийг Египтээс гаргаж авчраад та нар энэ ууланд бурханд мөргөнө. Энэ нь чамд миний чамайг илгээсний тэмдэг болно гэсэн. Тэгэхээр энд бурхан Абрахам Мосед юу гэж хэлж байгаа юм? Чи тэр хүмүүсийг гаргаж авчраад энэ уул руу аваад тэр над руу аваад тэр. Чиний хийх ажлаа л өртөөлөө. Тэгээ миний ард түмэн одоо нөгөө 430 жилийн боолчлаасаа гараа эргчлөөтэй болоод хурж ирээд өөрийнхөө бурханд үйлчлээд эргчлөөтэй өөр газар очиж амьдрах хэрэгтэй юм аа. Чи энэ ажлыг хийх хэрэгтэй байна. Тэгээ бурхан бол Мосетэй үнэхээр бас нухацтай удаан ярилцж байгаа юм л да. Тэгэнгүүт Мосе дахиад хариулж байгаа юм. Хараач би Израилийн хүүгүүд рүү очиж тэдэнд та нарын өвөг дээдсийн бурхан намайг та нар руу илгээв гэж хэлэхэд тэд надаас Түүний нэр хин юм бэ гэж асуувал би тэдэнд юу гэж хэлэх юм? Нүүдэлчин ч гэсэн боол эсрэгэд хин өөрийнх нь бурхан билээ мартцсан баг. Гэхдээ би тэ ямар бурхан явуулсан гэж хэлэх юм? Би юу хэлхий тэднэрт үнэмшгүй тэд нар. Одоо орчин үеийн хэлээр те. Тэгээ бурхан хэлж байгаа юм. Миний нэр бол би байдаг гэсэн. Би байдаг гэдэг нь шүү дээ. Би байна гэдэг нь шүү дээ, хайхгүй. Одоо жишээлбэл би одоо Миний аягүй сайн таньд хүмүүс бай. Одоо за би өөрийнхөө хүүхдүүд рүү ярив. Залгая. Дингүүт уцаа онгот би. Оо би байна. Гэл дингүүт одоо манай хүүхд яхна. Аа за яасан ээж гэл тэгэн штэ. Би байна. Би байна гэдэг хүн танихгүй штэ гэл тэгэхгүй штэ. Би байна гэдэг чинь би аягүй сайн таньд хүндэл би байна гэж хэлсэн штэ. Та нар ч гэсэн тэгэн нэстэ. Найз зурга залглаа. Найз чи уцаа авлаа. Яасан бэ хэр? Оо би байна. Тэгдэг штэ. Бурхан израилчуудад би байна гэж хэлхийг хүссэн байхгүй юу? Нэгэн цаг та нар надтай ярьдаг байсан да. Би байна. Израилчууд та хий юм бэ гэхэд а би байна. Би гэж хин бэ яагаад би байна? Та нар санахгүй байна уу? Би байна гэж чамаг утсаа авахд чинь би байна гэдэг байсан нэгэн чинь би байна. Тэгэхээр бурханы энэ нэрээр энэ нэрээр бурхан Мосед өгч байгаа байхгүй юу? Чи цаадуулдаа очоод хин чамаа явуулсан юм бэ гэхэд Би байна явуулсан гэж хэл. Би байна. Мөнхи өөр инэт нэр. Тэгдэг өстэй мөнх. Тэгэхээр би байна гэж хэлчих. Цаадуул чи намайг мэднэ гэж байгаа. За цааш гарыг. Тэгээд тэр Израилийн хөвгүүдэд чи Би байдаг намайг та нар руу илгээв гэж хэлээ. Би байна. Цааш нь бурхан Мосед Израилийн хөвгүүдэд чи та нарын өвөг дээдсийн бурхан одоо тэгж шээ.
Чи одоо ямар гэжин бурхны нэрээр яваад байна гэл. Би байна аа. Гэхдээ ямар тийм бурхан байд юм бэ гэж хэлэх юм бол яагав бэ? Чиний аавын ч бурхан, Авраамийн бурхан, Исаакийн бурхан, Яаковийн бурхан ч байна аа гэж хэлэх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр нөгөөдөлч яах нь нэр өгдөг шүү дээ. Бид нар нэр өгдөг бурхантай шүү дээ. Тэр чинь нэрээ бид нарыг энэ утгаас гаргана гэж амласан шүү дээ. Энэ үеийн хүмүүс бол ном одоо захаа бичих гэж байхгүй учраас дандаа амаараа хэлж хүүхдүүдэд цээжлүүлээд үлдээдэг байсан. Тэгэхээр хүүхдүүддээ хэлжээсэн. Бидний бурхан Авраам, Исаак, Яаковын бурхан биднийг хурж ирээд энэ боолчлоос гаргаад Канаан гэдэг нутагт сүү зүгийн балар уурстаг газарт авчих юма гэж хүүхдүүддээ цээжлүүлдэг байсан байхгүй. Тэгэхээр яг тэрийгэ бурхан Мосед очиж хэлчих. Тэр бурхан ч юм байна гэж хэлчих гэж хэлсэн ба. За Мосед цаашаа юу гэж маргаан үүсгэснийг цөмөрө харъя л да. Мосед тийм амархан зөвшөөрөөгүй. Чи цааш нь очиод тэдэнд ингэж хэл. Би та нарыг үнэхээр анхаарч, Египт та нарт юу тохиолдсныг харав. Тиймээс би та нарыг Египтийн зовлонгоос гаргаж, сүү балаар бялхсан нутаг, Канаан, Хит, Амор, Перс, Хив, Ебусчуудын нутаг руу авчихна гэж би айлтлаа гэж хэлгэсэн. Тэд чиний үгийг сонсноо. Чи Израилийн ахмадуудтай хамт Египтийн хаан руу очоод Иврейчүүдийн бурхан эзэн бидэнтэй уулзлаа. Тийм энэ тийм хараа сонирм байгаад Египтийн хаанд очичоод би байна намайг явууллаа гэж хэлээг байхгүй. Яагаад гэвэл би байна гэж хэлвэл Египтийн хаан таних уу? Танихгүй. Яагаад гэвэл Египтийн хаан тийм бурхантай хизээч уулзж байгаагүй. Харин та нар Египтийн хаан руу очихдоо намайг өөрөөр танилцуул. Юу гэж хэлэх гээд Иврейчүүдийн хаан бурхан биднийг явууллаа. Манай бурхан биднийг явууллаа гэж танилцууллаа гэж байгаа хгүй юм. Ингээд манай бурхан биднийг өөрт нь дахил өргүүлэхийн тулд цөл рүү 3 өдрийн аянд яв гэж хэлсэн. Та биднийг явуулаач гэж хаанд очиж хэлсэн. Бурхан ингээд хэлэх үг нь Моса зааж өгж байгаа хгүй юм. Гэсэн ч хаан сонсохгүй гэсэн. Та нарыг явахыг зөвшөөрөхгүй. Би мэдчихэв. Би өөрийн мутраа сунгаж Египтийн гол дунд нь үйлдэх бүхий л гайхамшгуудаараа тэр улсыг бүр мөсөн цогсны дараа тэр та нарыг явуулна. Та нар бүр тэр ард түмнийг явахтаа тоноод явна гэж байна шүү. Аалт, мөнгө, үнэтэй цайтай хувцсуудыг бүгдийг аваад тоноод дээрэмдээд тэгээд тэр үндэстнээс та нар гарах юма гэх. Үндсэндээ Мосегийн ярих үгийг бүр нэг бүрчлэн хэлж гисэн. Та нар бурхныг харж байна уу тэгэхээр бидний юу хэлэх вэ гэдгийг маань хүртэл зааж өгдөг, хэлж өгдөг. Бид нэр одоо яана тэрний өмнө очичоо би юу гэж хэлнэ гэж айх хэрэггүй. Тийм л учраас бид нэр тийм бурхантай л байхгүй да. Хэлэх үгийн маань, хийх үйлдэлийн маань өөр яадаг. Тэ дээрэс нь Мосед юу гэсэн юм бэ? Тэ дээрэс нь би чамтай хамт байна. Амар баталгаатай одоо ар нь баталгаатай тийм ажилд явуулж. Ямар ч дампуур л байхгүй тийм ажил руу явуулж байгаа байхгүй юу? А Мосе бол бодоод тийш тий. За би ч одоо юм ярь чаддаг бай. Дээрэс нь би чи алуурчаа. Дээрэс нь очихоор нөгөө хаан нь намайг сонсохгүй. Дээрэс нь нөгөө израилчууд нь маа сонсохгүй. Чи ч одоо юу вэ хинбэ 40 жилийн жил дараа одоо ханас гараад ирчихсэн. Юу юм чи одоо? Юу бурхан бурхан ярьж хэлээрэд байгаа юм. Мосед бол бүр ерөөс юм ойлгомжтой биш байгаа хөөхгүй. Харин бурхан хэлж штэ энэ ч тий. Гүү чи очиж тэгэл хэлчих. Тэгээ чи гарна. Гэтэ фараон бол зөвшөөрөхгүй. Би мэдчихэ. Фараон бол та нарыг гарахгүй гэж байдгаараа зүтгэн. Харин би фараоныг та нарыг гаргах хүртэл ч гайхамшигаараа зүгээр будаа болгоно. Би тэр Египтийг бол устгах нь гэж байгаа байхгүй юу? За, тэгсэн чинь Мосе ингэж хэлж байгаа. Хэрвээ тэд надад итгэхгүй миний үгийг сонсохгүй бол яах вэ? Учир нь тэд эзэн чамд үзэгдээгүй гэж хэлж магадгүй гэв. Эзэн түүнээс чиний гарт байгаа чинь юу вэ гэж асуухад тэр таяг гэж хариулсан. Тэр түүнийг газар хаяа гэж айлдав. Тэр таяга газар хаяхад таяг нь могоо болсонд Мосе түүнээс зүгтв. Ийм л аймхаа хүнийг л одоо Египт рүү явуулах гэж штэ. 80 хурж байгаа. Тэг амьдралдаа өчнөө могоо үзээл байлгүй. Тэг одоо могоо хараад зүгтж байгаа хүн фараон өмнө очицсан. Энэ ард түмнийг явуул гэж одоо хэлэх юм байна л да. Тэгэхээр энэ штэ Мосе өөрийгөө мэдхгүй байгаа хөөх. Чадна гэдгийг мэдхгүй байгаа хөөх. Тийм учраас намайг одоо та намайг мэдгүй байна дөө би бол одоо хинч биш намайг битэн явуул гэж хэрэлдээд байгаа хөөдөөс нь. Тэгээ бурхан түүнд хэлж байгаа юм. За за. Хэрв чи үнэхээр бурхан намайг бурхантай ярьж гэн гэж итгэхгүй байгаад байгаа бол чи на таяга хай. Таяга газар хайсан чинь таяг нь шууд могоо болсон. Таяг бол
ер нь бурхны хувьд юу илэрхийлдэг вэ гэхээр эрх мэдлийг илэрхийлдэг байхгүй эрх мэдлийг ийм байх болно гэж цохоход та нар санаж байгаа зүйтэй Мосе ч таягаараа далайг цохоод 72 хуваагддээ шүү дээ тэр таягаараа л юм хийгээд идэх байхгүй юу тэр таяг нь ийд шидтэй юм биш таяг нь бурхны эрх мэдлийг төлөөлөн ажилддаг байхгүй хэрв тэр эрх мэдлээ Мосе хайчих юм бол хэнт ч хэрэггүй могоо болол материалдаал яваад өгнө шүү Харин бурхан түнд хэлдэг. Одоо над могоноос айгаа зүхтааж байгаа шүү гэдэг чинь. Чи бурхан юу гэсэн бэ? Одоо наатахыхаа сүүлнээс нь барьж аваа гэдэг. Могоны сүүлнээс. Одоо намайг могоны сүүлнээс за бурхан барьж ав гэж хэлвэл би барьж авах байх л та. Хүн надад могоны сүүлнээс барьав би байхгүй. Яагаад гэвэл би айна. Харин Мосе бол итгэсэн. Айсан л да тэр айгаа зүхтаасан ч гэсэндэ итгэсэн учраас сүүлнээс нь барайл онгот нөгөөдх нь могоо биш буцаад таяг болчихж байгаа хөөе. Тэгээ бурхан түүнд ятгаад түүнийг ятгсан, түүнд одоо хэлэх үгийн зааж өгсөн, тэгээ түүнд бүр одоо эрх чамд эрх мэдэл байна. Энэ таягаараа чи юу л бол юу хийнэ гэдгийг чинь бүр баталгаажуулж өгч байгаа хөөе. Тэгээд за энэ бол тэмдэг юм аа. Чи хүмүүст итгүүлэхийн тулд энийг үзүүлээрэй гэсэн. Хүмүүс чамд итгэхгүй байвал чи таяга газар хай. Могоо оолно. Тэгээ буцаага бариад аа. Буцаа таяг бол. Ингээд хүмүүс чамаг за энэ бол аргагүй бурхан илгээсэн юм байна гэдэг мэдэх болно гэсэн. Тэгээ цөмөр нэг 10 минут ч юм уу засралчий. Тэгээд үргэлжлүүл идэхөө. Болж байна уу? За юм хумртал товч үзнэ. Тэгээ би маш их товчлоно. Яа гэвэл ингэ бүлэг бүлгээр нь ярих юм бол бид нар хэдэн жилийн юм болно. Тийм учраас тавчлаад Мосе тэгээд бурхнаас даалгавар аваад Египт рүү явсан ба. Тэгээд бурхан түүнд хэлсэн чи ганцаараа байхгүй харин ах чинь чамтай хамт байна гэдэг. Тэгээд ахтайгаа уулзаад Мосе Египтэд ирсэн. 40 жилийн дараа Египтэд орж ирж байгаа хгүй энийг Канаан гэж одоо энийг Улаан тэнгис гэж одоо л та. Чин жилийн дараа амь төрсэн газараа хурж ирж ийнэ гэсэн. Аронтой цуг. Тэгээд тэр эхлээд Израилийн ахлагч нартай уулзсан ба. Тэгээ өөрийн израилчуудад сайн мэдээг авчирч өгсөн. Ямар мэдээ авчирч өгсөн бэ гэхээр та нарын боолчлын хугацаа дууслаа. Одоо бурхан та нарыг аваад иргээд намайг явуулсан. Би та нарыг дагуулад эндээс гарах болно гэсэн. Бурхан бидэнд дандаа тийм боломжгүй юмсуудыг ярьдаг. Бидний нүдээр харах юм бол боломжгүй юмсыг ярьдаг. Би та бидний хичээлийн зорилго юу гэхээр та нарыг бурханыг таньж мэдээсэй гэж л зааж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бурхан бол боломжтой юм ерөөсөө ярихгүй. Миний хувьд боломжтой юм гэж ерөөсөө ярихгүй байхгүй. Дандаа миний хувьд боломжгүй юм ийг л ярина. Яагаад? Яагаад гэвэл тэр өөрөө надаар дамжуулаад хийх учраас энэ нь боломжтой. А би өөрөө хийх юм гэж юус байх. Тэгэхээр Мосегийн хувьд хүн амьны хэрэг хийчээд зугатаага явсан хүн буцаж хурж ирээд бүхэл бүтэн сая гарын хүнтэй ард түмнийг Египтээс зүгээр л дагуулад гарна гэдэг бол боломжгүй. Харин бурхан юу гэсэн бэ гэхээр би гаргаж авах учраас чи зүгээр л миний өмнөөс яваатах. Би өөрөө гаргаж авна гэсэн. Тэгэхээр Мосед асуулт байгаа юм. Та яаж гаргаж авах юм? Тийм биз дээ. Бурхан Мосег Египтэд очихаас өмнө хэлсэн. Угааса хаан чиний үгэнд орохгүй. Чамайг бид нар одоо та нар төсөөлдөө 430 жилийн турш тэр газарт боол байсан. Тэр нутгийн бүх юмыг хийжсэн. Дид бүтц одоо ерөөсө юу гэдгийг соёл шинжлэх ухаан, байрлал ерөөсө санхүү бүх талбарт нь израилчууд ажил хийжсэн. Тэгсэн чинь нэг одоо тий 40 жилийн өмнө хүн амьны хэрэгтэй нэг хүн тавьчих орж ирээ хааны ордонд орж ирээл. За хаантан гоо. Бурхан надад хэллээ. Энэ ард түмнийг гаргаа явуул. Яг ямар ч хаан зөвшөөрөхгүй байхгүй. Чат юу солироод байгаа юм бэ? Юу балаарад чат ий. Би Мосе ээ наа ягаа бай. Яа 40 жилийн өмнө яваагүй. За та ч мэдхгүй дээ. Таны өмнө байсан хаан ч аюу сайн мэднэ. Гих ухааны юм болно шүү дээ. Тэгэхээр Мосе бол нэг талаас харахад аюу хүнд даалгавартай.
Огт бурхныг мэдгүй хаанд очиод за бурхан надад хэлж байна энэ арт өмнгийг хөтлөд гараа яв гинэг. Маш нэг талаасаа хүнд а нөгөө талаасаа үнэхээр гайхалтай. Яагаад? Яа тэгвэл бурхны Мосегийн ажил юу байсан? Очоо хэлхэл байсан байхгүй юу? Энэ арт өмнгийг аваад төр гэж байна. Таныг энэ хүмүүсийг явуул гэж байна. Тэгэхээр бурхан хэлсэч Мосе тэнгүүд хаан чамд үгүй би явуулахгүй гэж хэлнэ. За яг тэр үед нь би хөдлөн. Тийм болохоор чи зүгээр очиод хэлээд. Тэгэхээр бурхан биднээс ерөөсөө ингэж давж хитэрсэн юм ерөөсөө гойхгүй байхгүй. Тэр өөрөө хийнэ. Гэхдээ бид нар зүгээр л ам нь болж өгөх хэвээр. Бид нар зүгээр төлөөлөгч нь болох хэвээр байхгүй. Ингээ Мосе төлөөлөгч нь болоод хааны ордонд ахыгаа дагуул орж байгаа. Тэгээ хэлсэн. Ёстой тэгэл хэлсэн. За манай бурхан танд хэлж байна. Одоо энэ ард түмнийг дарлаад одоо ингээ боолчдаг хуцаа чинь дууслаа. Одоо энэ ард түмнийг явуул гэж байна. Тэнгүүд фараон мэдээж ирэг маш их урд. Гэтэл их сонирхолтой. Ерөөсө тэр Мосег цаазалж чадахгүйсэн юм уу тэр хаан. Гүр ерөөсө алж чадахгүйсэн. Яа тэгэл бурхан тэрийг бүр ингээ барьцсан байсан учраас. Тэгээ фараон юу гэж хэлсэн бэхэр? Гүг би явуулахгүй. Та нар одоо тэ зүгээр ажил хийж байгаа хүмүүсийг ажлаас нь сатааруулаад одоо ингэ дэми юм яриа яваад тах юм. Харин ч би израилчуудын ажлыг нэмэ. Тэдний ажлыг бүр нэмэ хийцээ одоо нэг хүний өдрийн нормыг нь нэмчихэж байгаа хөөхгүй. Тэгэнгүүт нөгөө израилчууд чинь эргүүлээд Мосе руу дайрч байгаа. Чамаас л болж одоо чи ирээгүй бол бид нар одоо 8 цаг тараад унтдаг байлаа шүү дээ. Одоо чи ирээ гай бол одоо бид нар 12 хүртэл дандаа илүү цаг ажиллая. Залим баг. Чамаас л болж ингэж чил бурхан бурхан инглэ гэж илий балаа юм ярьж идэнг гэж гай болж байгаа шүү дээ. Эргээд бид нар Мосе руу. Мосе бол үнэхээр хэцүү байдалд орсон. Өөрийнх нь хүмүүс уурсан фараон үгүй гэж хэлсэн. Тэгээд дахиад Мосе бурхан руу очиж. Одоо би яах юм бэ? Та чинь нөгөө авар нь одоо чухам дагуулаа гараад ир гэсэн чинь одоо бүр долоон дортчихлоо. Би ирээгүй байсан бол эднэр ажилласаа эрт тардаг байсан. Би ирсэн чинь одоо бүр эднэр гэртээ харьхаа байлаа. Тэгээд одоо энэ хүмүүс намайг ад үзчихэ. Ингээд бурхан байж тээ Египт улсад гамшгууд их хийж гэлсэн баг. Тэгээ энэ гамшгуудын цомороо харъя л та. Тэ Мосегийн бодож байгаагүй тэр ажлуудыг бурхан хийсэн байхгүй. Тэгээ тэр олон гамшгуудыг хийсний дараа фараон яасан бэ? За Мосе бүх хүний аваад яв гэсэн. Тэгээ тэр хүмүүсийг аваад гарсан баг байхгүй. Тэгээ тэр гамшгуудын цомороо харъя. Хамгийн эхнийх нь юу байсан бэ гэхээр нийлийн усыг цус болгосон ба. Нийл мөрний ус нь усаахаа болоод цус болсон. Тэгээ мэдээж хэрэг цус болонгууд яг үгээр дотор нэг бүх амьд органик одоо тий ургамал амьтан бүгд өхөн шүү дээ. Цус болчихж байгаа шүү дээ. Египтийн хаан бол өөрөө нийл мөрний усыг нэг хэсэг цус болгосон юм баггүй. Олон еврей хүүхдүүдийг тэнд хайж өгч, матар тэднийг идэж, маш их цусыг тэнд урсгаж ирсэн. Бурхан яг тэрийг эргүүлээд тэрэнд сануулсан. Тэгтээ юу болсон бэ гэхээр тэрнээс үүдэд нийлийн ус тэр чигээрээ цус болсон учраас тэд нар ерөөсө юм ууч тэр усууж ерөөсө чадхаа байсан. Уснаас нь ууж чадхаа болсон учраас ус уух ус олохын тулд тэд нар нийлийн иргэн тойронд газар ухсан ба. Бүтэн 7 хоногийн турш нийл цустай байсан. Цул цус байсан. Зүгээр харахад цус урсаж байсан. Үнэр мүнэр гэж амар байсан бай таараа шүү дээ. Тийм ээ. Тэгээ энийг бол хинч зогсооч чадахгүй. Бурхан хийсэн хинч зогсооч чадахгүй. Харин израилчууд болохоор Гошен гэж газарт амьдрал байгаа шүү дээ. Хэвээрээ. Тэгээ цаашгаа. Фараонд очиж дараагийн ажлыг танилцуул гэсэн. Миний ард түмнийг явуул. Тэд нар надад үйлчлэнэ. Хэрв чи явуулахгүй гэвэл би мэлхий явууллаа. Хоёр дахь гамшиг нь мэлхий байсан. Мэлхий байжтэй бүр гурилийн савнд хүртэл үрсэн. Бүх газраар нь мэлхий. Мэлхий ч нэг балер амтан билээ шүү дээ. Би нэг ганц хоёр удаа харж ирсэн. Үнэхээр балер. Ерөөсөө бүх мэлхийнүүд гарч ирсэн. За тэгээд дараагийнх нь. Тэгээ ингэж байгаа бурхан. За. Таягтай гараа өрг. Тэгээд гол горьх цөөрмд байгаа бүх мэлхийнүүдэд тушаа. Тэр мэлхийнүүд гарах болно гэж байгаа юм. Тэр нөө таягч дахиад ирэх мэдлийг харуулж байгаа юм.
За ингээд мэлхийнд бариулсан Египт тэр чигээрээ. Тэгсэн чинь хамгийн сонирхолтой нь фараоны элбчит гэж одоо нэг хэдэн элбтэй хүмүүс байна. Одоо манайхаар бол бөөмөн ч гэдэг юм уу юу ч. Тэд нар тэгсэн чинь бас яг адилхан мэлхий гаргаад ирсэн. Яг адилхан юм хийгээд байгаа байхгүй юу? За тэгсэн чинь нөө хаан болохоор аа бурхан мурхан гэдсэн. Манай элбчит хүртэл одоо мэлхий гаргачлаа шүү дээ. Ийм сүртэй юм. Хаан тоогоог байхгүй юм. За тэгсэн ч гэсэндээ фараон Мосе Ааронараас гуйсан байгаа юм. Йоо энэ мэлхийг зайлуудаад өгөөч. Би ард түмний чинь явуул. Энэ хаан бол ер нь их худалч хаан байсан л да. Гамшиг болгоны дараа л би хүмүүсийг чинь явуул яа гэж хэлдэг. Тэгэл мэлхийг Мосе тушаагаад бүгдийг нь өхүүлсэн. Тэгсэн чинь фараон шууд дахиад сэгчиж байгаа хөөхгүй явуулахгүй. Гэхдээ таа чи явуулна гэж хэлээ гэсэн. Би худлаа ярьсан. Явуулахгүй. За дараагийн гамшиг нь юу байсан бэ гэхээр тайгаа сунгаад газрын тоосыг цох. Тэр нь Египтийн бүх нутаг даяар бөөс болно гэсэн. Ингээд тайгаа барьсан гараа сунгасан. Газрын тоосыг цохоход бөөснүүд хүн малд шавсан ба. Египтийн нутаг даяар газрын бүх тоос нь бөөс болон хувирсан. Илбчит харин илбээрээ бөөс гарах гэж оролцсон боловч за бас арайч бас чадсангүй гэж. Илбэддэг гэдэг нь одоо бөөс бол гаргаж чаддаг байна. Ингээд ерөөсө хүнч бөөссөн малч бөөссөн битүү. Бөөсөнд бариулсан байна. Тэгээд илбчид нөгөө бөөс гаргаж чадахгүй болохоор фараонд хэлсэн байна л да. За энэ бол яхахгүй бурхны хуруу юм а гэж хэлсэн ба. Гисэн ч гэсэн фараон ерөөс зөвшөөрөөгүй. Дараагийн гамшиг юу байсан бэ гэхээр ялаа байсан. Үй тэмээ ялаа орж. Тэ энэ эдгэр чинь бүгдээрээ ингээд одоо газар нутгийг цохоод ирэхээр их амар тэр улс орон бол үндсэндээ эдийн засаг, эдийн засаг одоо эрүүл мэнд бүгд ордон шүү дээ. Тийм биз дээ. Бүх юм өмхийрнэ, тэ маш их одоо халдвар гарч эхэлнэ. Одоо тэр бүх мэлхийнүүд үхээд тэд нэр чи шатааж байгаа байхгүй. Тэгээд тэрнээсээ болоод тэр газар ургамалт нь нөлөөлнө ингээл ерөөсө тэр улс орныг бүх талаар нь доройтуулах хэмжээний юм хийгээд байхад энэ хаан үгүй гэлээд байхгүй. Энэ хаан бол үнэхээр үндэстний хайрлаггүй хаан байсан. Өөрийнхөө үндэстэн хайрлж мэддэггүй. Зүгээр гүрийгээд байгаа байхгүй. Мосед бууж өгөхгүй гэл гүрийгээд байгаа. Гэтэл үндэ тэр бурхантай байлдаад байхгүй. Хэрвээ та нар Египтийн хунтайж гэж хүүхэлдэй кино үзсэн бол энэ нэг аюу сонирхолтой зураг гардыг. Тийм хүүхэлдэй киног үзчихсэн юм ер нь Египтийн хунтайж гэдэг. Хамгийн сүүлд ингээд нөгөө нэг далайн давлгаан ингээд босч ирээд тэр Египтийн хааныг ингээд нөмөрдөг шв. Тэгэхэд тэр давлгааг зогсоож чадах юм шиг гараараа ингээд тийм жижиг өчүүх юм байж аж. Ерөөсө бурхны өмнө ингэж одоо бууж өгнө гэж ирсэн гэдэггүй. Амар муухар. Тэгээ энэс олж миний ард юм аюух зон гэж ерөөсө бодохгүй. Ялаа ерөөсө бүчээл ороод ирсэн Египтэг. Ялаа бүчээл ороод ирэхээр яах вэ? Бүх юм өмхийрнэ, өтнө. Тийм үстэ. Бид нар ч одоо 100 нэг жоохон махаа өмхийрүүлэхгүй гэж лагер магардаг ш 80 болдог штэ. Тэгэхээр ялаа орж ирсэн маа. Дараад нь юу орж ирсэн бэ гэхээр тэгээд ингэж хэлж байгаа. Ялаа оруулж ирэнгүүтээ би Египтэд байгаа Гошен нутгийг тусгаарлачна гэсэн. Ялаа нэг ч ялаа иш орохгүй гэсэн. Ялаа хүртэл тийм амар болж байгаа байхгүй. Тэр чинь хан хэрэн босгоогүй шүү дээ энэ Гошенч. Зүгээр л одоо Баянгол дүүрэг гэл ингээд байж байгаа тай гэдэг юм аахгүй. Тэр газар л ганцхан ялаагүй. Бус газар амар их ялаатай. Хэрэг та нар Архангийн Цэнгэрийн голд очиж үзсэн бол амар юм биш. Ялаа. Бүр зүгээр л ерөөсөө. Ерөөсөө ингээд ерөөсөө 55 минут байхгүй. Ам хамар ерс чих мих ерс бүх юмруу ороход билий ерс ингээд идэхгүй л. Тэгэл Архангийн чулуутын голоор яваал цаашаа тэрхийн цагаан уурд ирэхэд тэр ялаа байхгүй. Амар сонирхолтой. За тэрэн шиг бурхан хэлсэн. Би Гошен нутгийг одооноос эхлээд тусгаарлаа. Энэ нутагт ямар ч гамшиг болохгүй. Тойрол болоод байна. Тэгэхээр ялаа бол юу гэсэн ялаа хүртэл тийм амар бурхны тушаалыг сонс. Бүх бүтээлүүд бурхны тушаалыг даагдаг. Ялаанаас ахуулаад бүгд бөөс хүртэл. Тэгэхээр ялаа бол яасан байх нь вэ гэхээр Гошенийг тойрол нисээдсэн байх нь шүү дээ. Ийшээ юу гэсэн орж болохгүй гэдгийг мэдээд нь шүү дээ. Ялаа. Ялаан тарих байдаг болов уу? Аа мэдхгүй байдаг байхаа тий. Тэгсэн юм мэдээд нь шүү. Би ийшээ юу гэсэн орж болохгүй. Яагаад? Бурхан тушаацсан байна. Дараагийн гамшиг нь ялаа байсан. Тэгсэн ч гэсэн фараон явуулаагүй. Тэрний дараа
Хэр байгаа мас сүрэг адуу илжиг тэмээ өхөр хонь бүгд халдварт өвчнөөр өвчлсөн ба. Халдварт өвчнөөр өвчлөхөд зөвхөн Гошон дотор байсан египтчүүдийн мал яач вэ? Зөв зөв. Одоо бидний амьдарч байгаа үе. Тэгээд ирэх жилүүд, ирэх 10 жил, ирэх 20 жил, ирэх 30 жил, ирэх 40 жил яг ийм тусгаарлалтыг бид нар харна. Бид нар яагаад ийм амар юм бидний амьдрал тохиолдох байгааг бид нар гайхаа л байна. Тэгтэл тэд нар бүгд бидний амьдралын гадна болол. Яагаад гэвэл бурхан тэгж хамгаалдаг аахгүй. Хамгаалтай гэж. Ингээд халдварт өвчин гэдэг дараагийн гамшиг орж ирж байгаа. Израилийн хөвгүүдийн малаас нэгэн ч үхээгүй. Фараон бүрхэн илгээсэн. Энэ Гошинд нэг үхсэн хурагч байх байж юм агт очи үзээд ирэж. Юу ч олоогүй. Ямар ч мал үхээгүй. Фараоны явуусан. За дараагийн тэгэнгүүт фараон зүрхэн хатуураа дахиад ард түмнийг явуулахгүй гэсэн. Одоо тэгэнгүүт бурхан яасан бэ гэхээр зуухны үнснээс хоёр алгандаа дүүргэж аваад фараоны нүдний өмнө тэнгэр рүү цац. Тэр үнс Египтийн бүх нутагт тоос болно. Египтийн нутаг даяар бүх хүн мал нь идээт яртай болно гэсэн. Яр өвчнд баригдана гэсэн. Энэ дараагийн гамшиг гэсэн. Одоо бол мал биш бүр хүнтэйгээ нийлээд. Кинон дээр нээдэгчтэй бүгдээр ингээл идээтэй яр гараад хаан халтан нөгөө үзмэрч мүзмэрч ил бичид бүгдээрээ яранд бариулсан. Байдаг шээ. Та нар тэр кинонуудыг үзэх хэрэгтэй шүү. Тэгвэл энэ номыг ойлгоход аягүй гоё идэх хөөхгүй. Египтээс гарсна гэ тэ. Exodus гэж сая сүлд хийсэн. Их гоё сайхан хийсэн кино байлаа. Зарим нэг юм жоохон панаалтай л болохос ш. За. Идээт яр дараагийнх гисэн ч гисэн. Фараоны зүрх хатуурсан. Яагаад? Яагаад гэвэл бурхан түүний зүрхийг хатууруулсан хിവэрэ байсан гэж байгаа. Дараагийн гамшиг нь юу вэ гэхээр энэ удаа би өөрийн бүх гамшигийг чиний зүрхэнд болон чиний зарцнарт чиний ард түмэн дээр илгэнэ. Ингэснээр бүх дэлхийд надтай адил хинч байхгүй чи мэднэ. Хаанд хэлүүлж байгаа. Би мутраа сунгаж чамаг болон чиний ард түмнийг тахлаар зогсон бол чи дэлхийгээс устгагдах байсан. Харин би тахал явуулахгүй гэнэ л дээ. Харин би өөрийн хүчийг чамд үзүүлж өөрийн нэрийг бүх дэлхий даяар тунхаглахын тулд үүний төлөө чамайг босгосон юм аа. Гэвч чи миний ард түмнийг явуулахгүй тэдний эсрэг өөрийгөө өргөмжлсөөр байна. Үзэгтэн Египт үүссэн цагаас хойш өдний хүртэл үзээгүй хүчтэй мөндрийг би маргааш яг энэ цагийн орчимд оруулна. Одоо тийм учраас хүн илгээж өөрийн мал сүрэг ба хээр байгаа бүх юмсаа аюулгүй газар аваач. Хээр үлдэж гэрт тариагүй бүх хүн мал мөндөр буухад үхнэ гэж. За бурхан энд хаанд нэг сонирхолтой мэдгэл хийж байгаа. Тэр үедээ Египт бол номер 1 улс байсан гэсэн тий би. Хаан нь номер 1 хаан байсан. Харин бурхан юу гэж хэлсэн бэ гэхээр угаасаа би чамайг унгаахын тулд номер 1 болгосон юм а гэж хэлсэн байхгүй. Чи сайндаа ч юм уу? Эсвэл чи мундагтаа ч юм уу? Эсвэл чи одоо тий ухаантайдаа ч юм уу? Чи энэ дэлхийд нэг дор хаан болоо юм а. Би чамайг гаргаж ирсэн. Одоо би чамайг унгаах бол. Би чамайг өндөрт мандуулсан нь би чамайг амар доор хаяхын тулд байсан юм а гэж хаанд хэлүүлж байгаа юм. Тэгээ израилчуудад хэлж байгаа юм. Би маргааш мөндөр оруулах учраас бүгд гэртээ бай. Мал хунраа хэрбтэй гарга. Хэрвээ египтчүүдийн дотроос за ёо одоо жишээлбэл би израил хүн байлаа гэхэд манай хажууд байдаг одоо хөрш зэрэгтэй египт хүн хэрэг над дээр хурж ирээ. Хөөс суудаа маргааш мөндөр орох юм уу? Тийм ээ. Танаа бурхан чинь мөндөр оруулах юм аа. Тийм ээ. Тэгвэл та нар малаа яах юм? Бид нар малаа бэлчээхгүй ээ. Тэгвэл би малаа бэлчээхгүй байвал манай мал амьд үлдэх үлдэнэ. Хэрв египт хүн хүртэл бурхны тэр тушаалд итгэсэн бол амьд үлдэх байсан. Ганцхан тэд нар итгээгүй учраас малаа бэлчээр л үлсэн. Тэгээ мөндөрт мал нь хяарсан ба. Зөвхөн мал хяарахгүй шүү. Тэр үед яг ургац боловсрж ирсэн. Бүх ургац нь хядуулсан ба мөндөрт. Хүн төрлөختөө хизээч үзэж байгаа үг. Тийм асар том хэмжээний мөндөр орсон ба. Том том мөндрүүд. Бид нар бол одоо нэг өдгөрний л мөндөр. Би бол ийм л мөндөр харж байсан. Энэс том байдаг л ахал та. Тэгээ эдрийн мал өгөхийг бодоход овоол мал овоол одоо мөндөр гэж таарна шүү. Үхэр мөхөр үхгийг бодоход тийм ээ. Овоо том мөндөр орсон бай таарна. Ингээд ингэж энэ тэгээд үндэстэн үүснээс хойш байгаагүй аимшигт мөндөр Египтийн бүх нутагт орсон.
Египтийн мөндрийн голд үргэлжлүүлэн гал цахилж байлаа. Египтийн нутаг даяар хээр байсан хүм малыг бүгдийг нь мөндөр зогсон. Мөн тарайлангийн бүх ургамлыг зохиж хээрийн бүх модыг хугасан гэж байна. Израилийн хүүгүүдийн амьдарч байсан Гошен газарт мөндөр орсонгүй. Тэгэнгүүт бурхан биш фараон Мосе руу хүн илгээс. Хүшээ бүр болох юм байла. Биднийг өршөөгөөч. Одоо ягаар түмнийг явуулъя. Танаа бурхан сты үнэхээр лаг юм байна. Бурханаасаа гуйгаач, мөндрийг зогсоогооч гэсэн. Тэгэнгүүт Мосе бурханаас гуйсан. Бурхан мөндрийг зогсоосон ба. Гисэн ч гисэн тэр фараоны зүрх нь хатуурсан хിവэрэлээс явуулахгүй. Мөндөр зогсоох. Тэр хотлоо яриад зогсохгүй. Явуулна гэчихэл явуулахгүй. Би та нарыг явуулнаа. Та нар цаашд энд үлдэхгүй гэж хэлсэн. Тэгсэн ч гэсэндэ аянг зогсож мөндөр бол зогсоход тэд нар ерөөсөө яагаагүй. Явуулаагүй тэднийг. Тэгээд хилжэн л 10 боловсрж ийсэн, майланг цэцгэлж ийсэн. Тэг бүгд сүрсэн гэж. Ямар ч одоо харин улаан буудаа хөц буудаа хоёр ургаагүй байсан учраас тэд нар сүйтгэцэнгүй гэж. За, фараон дахин нүгэл үлдэн зүрхээ хатууруулав. Бурханы хилжээсэнчлэн тэд нар тэр Израилийн хүүгүүдийг явуулсангүй гэж. Тэгээ бурхан дахиад Мосед хэлс. За, дараагийн одоо юу? Гамшиг. Дараагийн гамшиг юу байх вэ гэхээр энэ бол харанхуй байх болно гэсэн мөн үү? А биш царцаанууд. 10 гамшиг гэдэг байх шүү энэ чинь. 10 гамшиг. 10 гамшиг буюу 10 гайхамшиг гэж ярьдаг. Зарцаа. Бүх зарцааг оруулна. Дэлхийн бүх зарцаа бараг Египт рүү нүүж ирсэн. Тэгээ зарцаа чи өөрөө бүх нөгөө юм ногоон урмлыг идчихдээ юм билээ шүү дээ. Идээд ерөөсөө амьд юм үлдээхгүй болцсон идчихэж байгаа байхгүй. Дараагийн гамшиг бол зарцаа байсан. Тэрний дараа ямар гамшиг болсон бэ гэхээр Египтийн бүх нутагт 3 өдрийн турш түнэр харанхуй болсон. Тэгээ энэ нь үнэхээр амар харанхуй байсан. Түнэр харанхуй байсан. Та нар хөдөө түнэр харанхуйг үзсэн үү хөдөө явж байгаа та? Амар юм билээ. Тэр чи хотын харанхуу хажуудтай амар юм билээ. Хотын харанхуу чинь болохоор зэрэг гэгээтэн штэ. Тэ мэ? Гэрэлмэр янз бүр юм байна. Хөдөө хээр болохоор чи юу ч харагдахгүй. Бүр түнэр хажууд хүн харагдахгүй. Миний өөрийн гар харагдахгүй. Тийм амар харанхуу байдаг хэвгүй. Тэгэхээр 3 хоногийн турш түнэр харанхуу болоод хүмүүс өөрийгөө ч олж харахгүй байсан айснасаа болоод хаан суусан тэндээсээ босч чадахгүй байсан. Бүтэн 3 хоногийн турш. Одоо өглөө мөглөө болоод байгаа юм уу өдөр болоод байгаа юм мэдэхгүй ш. Тэр үед цаг маг гэж байсан ч юм уу ч юм уу. Юу болоод байгааг хэн ч мэдэхгүй. Хэдэн цаг болоод байгаа юм одоо ерөөсөө 3 бүтэн өдрийн турш нар мандахгүй. Нарыг битий манд гэж тушаачих жоохгүй. Бидний итгэдэг бурхан болохоор нэг ийм л бурхан байхгүй. Хэрв тэр тушаах юм бол мандахгүй. Зүгээр л нар дуртаатай мандаад ийн л гэж бодоод байгаа юм бид нар. Мандахгүй хайчдгийг. Тэгээ битий манд гэсэн бол тэр мандахгүй. Бидний бурхны одоо дуршаал яг л нарыг хэн бүтээсэн юм? Бурхан өөрөө бүтээсэн. Тэр бүтээлээ одоо болоо нараа одоо болно. Одоо битий манд гэвэл мандах болчихно гэсэн. Ингээд хамгийн сүүлийн гамшиг орж ирж байгаа. Энэ бол хамгийн аймаар нь байсан. Би энэ гамшигийг хийсний дараа л тэр та нарыг эндээс явуулна гэсэн. Тэр та нарыг явуулахдаа эндээс бүр мөсөн хөөж гаргана. Тийм учраас та нар эрэгтэй эмэгтэй хүн бүр хөршөөсөө мөнгөн алтан эдлэлгүй гэж хэлсэн. Тэгээ хэлж байна. Шүн дунд би Египтийн дундуур явна. Синтидэ залрагч фараоны ууган хүүгээс эхлэн термийн ард байх чивгчний ууган хүү хүртэл мөн бүх малын анхны төл буюу Египтийн газрын бүх анх төрөсөд өөхөх болно. Египтийн бүх нутагт урд өмнө хизээч байгаагүй хойшд хизээч үл гарах асар их уйлаа майлан болно. Харин Израилийн хөвгүүдийн хүм малынхан ч эсрэг Израилийн хөвгүүдийн хүн малынхан ч эсрэг нохоо хуцаж борохгүй. Ингэснээр эзэн Египт ба Израилийн хооронд зааг тавьсныг та нар мэдэх болно. Таны эдгээр бүх зарцсар над руу ирээд надад мөргөж та болон таны хүлд байгч бүх ард түмэн эндээс гарч яваач гэж хэлсний дараа бид нар гарна гэсэн. Тэгээд фараон өхлөө хүлээгээд үлдчихэв. Бурхан тэднэрт Мосед хэлсэн л дээ. Та нар хурган ядал. Тэгээ цусаар нь хаалганыхаа хоёр одоо хатвч гэдэг баха тий. Дээдх тотготой нь цусаар нь одоо тэмдэг тавь. Тэгэхээр энэ бол өнөөдөр одоогийн христийн цусыг илэрхийлдэг.
Өнөөдөр бид нар гэрийнхээ гадаа ингээд амьтны цус түрхэх албагүй. Гэтэ бидний амьдарч байгаа газарт Христийн цус байдаг. Харагдахгүй л дээ. Бид нарт харагдахгүй. Та нар харсан уу? Бид нар би хараагүй. Гэтэ байдаг. Тэр цус байдаг учраас тэр цус бидний бүх халдвараас бүрдээрээ үхлээс хамгаалдаг. Тэгээ Мосед хэлсэн. Айлуудыг ингэж тэмдэг тавьж хэл. Хураг аваад. Тэгээд бушуухан гарч явахдаа бэлд. Хоол ундаа бэлд. Ховтос сунраа бэлд. Хажуу айлынхаа Египт хүмүүсээс алтан эдэл, мөнгөн эдэл, үнэтэй зайтай ховтос сунар, арьс шир одоо юу гэдэг? Ав, гуй. Цаадуулч нь өгнө. Би өгүүлэхээр ажиллаж байна. Ингээд та нар маш хурдтайгаар дөрвж гарна гэж хэлсэн байхгүй. Хэрвээ тэр бурхны тэр цусаар тэмдэг тавь гэсэн тушаалыг Израиль хүн, Египт хүн аль аль нь дагсан бол ууган одоо том хүн гэсэн үг шүү дээ. Том хүн амьд үлдэх байсан. Малынх нь ууган төлн амьд үлдэх байсан. А харин за Мосе чи юу балаарад байгаа юм бэ? Юу яасан хургны цус төрхөх мөрх. Тэгээл үхэл үхэл одоо хайшин. Хургны цусыг хараад орж морохгүй. Тийм үлгэрийн далаа шиг юм юу ээдин гэж хилээ тоогоогүй тэрийг зураагүй өнгөрсөн бол Египт айл байна уу, Израиль айл байна уу, үхэл тэр айл руу орхол байсан. Тэгээ ууган хүүг нь авхал байсан. Тийм учраас Мосе хэлсэн хүмүүстээ, за, ерөөс ингэ. Яг тэгэл айгүй олон Египт хүн Израильчуудтай хамт гар дөрвж гарсан байдаг байхгүй юу? Түүхэндээ номон дээр бичигдсээр бол. Тэгэхээр Египт, зарим Египт хүмүүс бол бурхнаас өнөхөр имэжсэн. За, эдний бурхныг дагсан дээр юм байна. Ер нь эдний бурхан бол амар бурхан биш үү? Үнэхээр мундаг бурхан байна. Тэгээд тэд нар бүх израилчууд гэрийнхээ хоёр хатвч татган дээр хургны цусаар тэмдэг тавьсан. Тийм учраас бид нар Есүс Христийг бурхны зохист хурга гэж нэрлэдэг байхгүй. Есүс өөрийнхөө цусыг өргөсөн. Түүний цусаар бидний гэм нүгэл угаагдсан. Түүний цусаар бид нар бүрэн хамгаалагдсан. Түүний цусаар бид нар цус бидний үхлээс хамгаалдаг. Түүний цус бидний дайсныг айлгадаг. Үхлийг айлгадаг байхгүй. Үхэл тэр шүн Египтийн нутаг руу орж ирсэн. Хэрэв та нар Google-ийн киногийн эсвэл уран сайхны киног үзсэн бол одоо тэр чинь бас л нэг хэлбэрлэлдээ үхэл яаж орж ирж байгааг харуулж байгаа шүү дээ. Түнс үхэл яаж орж ирж байгааг хинч хараагүй шүү дээ, тийм. Яаж орж ирж дээ? Тэнд хаан хүүгээ манаад ингээд сэлэн бэрээ сууж байгаа шүү дээ. Гэхдээ тэгээ үхлийн өдөс сэлэн бэрээ нэмэргүй байхгүй. Үхлийн өдөс юу хүчнтэй юм? Зөвхөн цус хүчнтэй байхгүй. Яагаад? Яагаад гэвэл бурхан тэгж хэлсэн учраас. Хэрэг бурхан цус гэж хэлэхгүйгээр айл олгоны өөдөнд жижигхэн 1 литрийн бетантай ус тавь гэсэн бол яг л тийм байх байсан. Гэхдээ бурхан ус ш цус сонгосон байхгүй. Цусаар хамгаал. Яагаад гэвэл би хүүгээ илгээхэд миний хүүгийн урсан цус яг ингэж зааглана. Яг ингэж хамгаална. Яг ингэж одоо ариусгана. Яг ингэж үхлийг айлгах болно гэж. Тэгэд үхэл тийшээ орж ирэхэд үхэл ерөөсөө тэр цус түрхсэн байгаа айл руу орж чадахгүй байсан. Орж чадахгүй байсан. А тийм учраас хааны ууган хүүн хүртэл насварсан ба. Ууган хүүн хүртэл. Тэгтээ Египтчүүд өөрсдөө Израильчүүдийн хөвгүүдийг алж исэн шүү дээ. Нялх хүүхдүүдийн, дөнгөж төрсөн хүүхдүүдийн, тэ? Алж исэн, матарт хайж өгж исэн. Тэгээд одоо эднэр яаж байна вэ гэхээр бүгдээрээ ууган хүүхдүүдээ ууган төл малаа алдсан баа. Египт нутагт хизээч сонсдож байгаагүй тийм их уйл ангарсан. Тийм их оршуулг бий болсон. Айл олгоноос шахмал нэг хүн өгсөн байгаа шүү дээ. Тэр чинь мэдээж яриг. Ууган хүүтэй айл олгонд оршуулг болсон баа. Битүү оршуулг. Тэгээд тэр их оршуулг болоод уйлаа майлаа болж хахад нэг ч Египт хүн Израиль хүн лүү дайраагүй. Гэхдээ тэр байтугай одоо тий Иесу одоо Египт хүн байлаа гэж бодоход би Иесу би одоо танаа нутгаас явах гэж байна л да. Чи надад алтан бөгжөө өгчөөч гэнгүүт тэгтэг гэд өгч байгаа юм байна. Өөр юу авах вэ? Энэ миний мөнгөний эмгийг авах уу? Тэгэл та маава. Дээр миний нэг аягүй брэнд гутал байгаа шүү дээ авах уу? Ав уу ав ав ав. Манай нөхрийн усны гутлыг авах уу? Авъя л та. Эйгөө сонин баа. Тэр бурхан бол ингэж хүний зүрхийг ингэж одоо ажилуулж байдаг. Бүр ингэж одоо өдөрдөж байдаг. Гэхмэд одоо нөлөөлж байдаг. Түүс тэд нар чинь те одоо бодлоо. Израильчууд бол хүүхдүүдээ алдаг шүү дээ. Мал сүргээч алдаг байхгүй. Тэнгүүдээ бүр даварцсан те айлуудын хаалга тогшоол. Бид нар явлаа баяртай. Сайн сууж гараа. Тэ айтайхан уфтас хунар ойл өгөө.
Алт мөнгө байна уу? Ингүүд нөгөөд байна аваач ээ гэд бүр өгөөд. Тэр их уу гашууд авцсан ч гэсэн дээ. Тэгэхээр Египтээс гарсан гэдэг энэ Израилийн түүх бол тэр чигээр ерөөс гайхамшиг. Бурхан юу хийж чаддгийг нэг талаас. Нэг талаас бурхан ямар гайхамшигтай байдгийг харуулсан. Нөгөө талаас тэр их гайхамшигийг үзээд амтлаад амсаад хүлээж аваад туулаад байгаа мөртлөө хүн ямар тэнэг юм бэ гэдгийг харуулсан. Ийм л түүх байхгүй. Тэр гайхамшиг тэднийг өөрчлөв байхгүй. Зүрхийг нэрс өөрчлөв. Бид нар тийм амьдрал дуртай тий. Гайхамшиг болоод яаста амар өвчтэйсэн чи идэгрээл тэгэл гайхамшиг болоод ингээд явжсэн чи пат гэл алтан эмэг унжирэл баярла. Ангаал явжсэн чи амар гоё байртай болоод өө ингээд явжсэн чи айгуу гоё ажилд ороод ингээд явжсэн чи гинт Америк руу сургуульд яваад гайхамшиг бол гоё тий бид нар баярладаг тий. Гэтэ гайхамшигт нэг л юм байдаг. Хүний зүрхийг ерөөс өөрчилдөг. Харин ч хүн улам шуналтай болол. Тэгэхээр яг энэ 10 дахь гамшиг буюу одоо энэ ууган хөвгүүдийг цогсны дараа хаан сайн нэг юм та нар маш хурдан гарч явж гэсэн. Яв, бушуухан яв. Энэ газраас өөртөө. Ингээд Египтийн нутгаас бид нар гарахтаа бүгдээрээ египчүүдийг бүрэн тоноод гарсан байхгүй. Дээрмдэг үлдээ ингээд үстэж мөстөж байгаа дээрмдэг зүгээр өгөөч гэсэн чил өгөөд байсан. Гуй гэсэн штэ. Хуршаасаа ороод гуй. Алт мөнгөний эдлийн гуй. Хувтас сунар гуй. Тэгэхээр цаадуул чи өгнө гэсэн. Египтчүүд те хаях гэж байгаа юм аа өгөөг байхгүй юу? Өө энийг хаях гэж байгаа энийг авах уу? Энэ урагдцсан би өмсдгүй эн чи авах уу гээг байхгүй юу? Хамгийн сайныгаа өгсөн. Тэгээд бид нэр египтчүүдийг хосолж гарсан. Гэтэ тэр бол шудраг. Яа тэгвэл тэд нар бол 430 жилийн турш тэр улсыг хөгжүүлсэн цор ганц үндэстэн юм байна. Тэгээд египтчүүдийг орхиод израилчууд бүгд нүгэ явъя. Израилчууд нүгэ явсны дараа хари тэнд одоо хоол хийж чаддаг хүн хід байгаа бол тэнд одоо тий ажил хийж чаддаг хүн хід байгаа бол тэнд одоо газар хагалдаг хүн хід байгаа бол бүгдээрээ нөгөө хүн болчихсараа бүр сурчихсан. Тийм учраас бид нар хүн зарцлж хүн болчлох биш юма хийж чаддаг хүмүүс байх хэрэгтэй. Өөрсдөө хийж чаддаг байх хэрэгтэй. Тэгээ Египт бол үүндээ арчаагүй туйл болоод тий гоцорсон байхгүй. Тэгээ харсан чи бүх юм сүйтгэх малууд нь үхсэн, энэ тэндгүүл яр шарахтай идэв бертэй хүмүүс, нөгөө эхнийхээ бөөс хуурснаас халаагүй, тэгэл царцаа марцааны хийсэн гамшиг, тэгэл тэр тарайлан яаж амар сүйтгсэн, тэр 3 хоног харанхгүй байхад одоо юу болсон бас мэдэхгүй шүү дээ бид нар. Гэмт хэрэг мэрэг болсон байх магадлалтай шүү 3 хоногийн дош харанхгүй байхад чинь. Тэгэхээр Египт бол үнэхээр хов хоосон болоод гоцорсон байхгүй. Харин израилчууд цаашаа явсан. Тэ бурхны гайхамшиг дуусаагүй байсан л да. Израилчууд өштэй Египтээс гараад явхад одоо ямар замаар явах вэ гэдэг чиг чухал. Яаж явах юм? Яагаад гэвэл эдгээр өштэй Канаан гэж энэ нутгаар очих хэрэгтэй байсан байхгүй юу? Авраамын амьдэржсэн газар. Гэхдээ энэ лөө очихын тулд бид нар тэнгисийг гатлах хэрэгтэй байсан. Улаан тэнгисийг. Улаан тэнгисийг гатлахгүйгээр хуурай замаар очиж болох байсан л да. Тэгээ хуурай замаар явах зам нь хаагдсан байхгүй. Яа тэгвэл хаан айрмаа дагуулад араас нь хөөгд түрээд ирсэн. Одоо буцан гэхээр эсвэл хааны айрамд алуулах урт талд нь улаан тэнгис. Одоо ингээд яг гацаанд орж байгаа байхгүй. Хараа энэ Египтээс гарсан израилчууд бурхан ямар гайхалтай аимшигтай бөгөөд гайхамшигтай ажлууд хийснийг өөрсдөө харсан байжээч. Бид нар яасан бэ гэхээр Бурхан бид нарыг албаар өхүүлэх гэж ингэж авцарлаа гэсэн байна. Бид нар улаан тэнгисийг яраад бид нар энүүгээр гарах боломжтой гэж юус бодохгүй байсан. Тэр их гайхамшиг хийсний дараа штеп. Тийм учраас бид нар Мосеэр уурс. Бид нар одоо яах? Бид нар одоо Египтэд өөх мөрөөрөө өөхгүй одоо энд ирж одоо ингэж өөх юм байна л да. Тэгээ Бурхан л Мосеэ хашгирдээ. Одоо яах юм бэ тэгээд одоо бүр атсан шалаанд орлоо. Тэнд одоо айрын байж байгаа. Энэ талд одоо улаан тэнгис байж байгаа. Бид нар одоо яах вэ? Тэгээ бурхан хэлдэг. Дахиад тайга бариач. Чамд эрх мэдэл байгаа шүү дээ. Наад эрх мэдэлтэй тушаагач. Нөгөө аймаар те бөөс мөөс одоо нөгөө аймаар царцаа нар марыг одоо мандуулахгүй байсан тэр эрх мэдлийг ашиглаач. Тэгээ зүгээр 70. Тэгэхэд л 70 энэ тэнгис хоёр хуваагдах болно. Тэгээд Мосе тайгаараа 70 усыг
цогтөг. Тэгээд далайн ус хоёр тишээ ярагддаг байхгүй. Тэгээд тэд нар хуурай газраар гардаг. Бид нар киног нь үзэж байхад бол ийм зарим газраараа ингээ усан дундуур туулч муулаад идэг шүү дээ. Библиэлд тэгж хэлээгүй. Библиэлд нэг л юм хэлсэн баа. Юу гэсэн бэ? Тэд нар хуурай газраар алхаж гарваа гэж хэлдэг. Хуурай уулгаа ийцсэн байхгүй зү газрыг нь. Далай байсан газрыг. Гараа явсан. Тэнгисийг усыг нь зүгээр ингээл яраал зогсчээ гэж хэлсэн. Хаашаач хөдөхгүй наанаа тэгэл зогсчээ. Дундуур нь миний хүмүүс явж байгаа. Тэдний хүмүүс яваад дуусахад хаан ч орж ирсэн хаан бодохдоо тэр усыг өөрийнх нь төлөө нээчих гэж ойлгосон байх л та. Андуурсан байх. Би л байсан бол заяо. Би л хаан байсан бол. Би л тэр Египтийн хаан байсан бол тийш ерөөс орохгүй байх. Одоо хаанд юу үлдсэн? Ганцхан аймал үлдсэн шүү дээ. Өөр юу ч үлдэх байхгүй. Ажилчин байхгүй, тарай байхгүй, тарайлан байхгүй. Бүх юм сүрсэн шүү. Ганцхан юу байсан? Аймал байсан. Эцсих. Тэгээ өөрө тэрийг аваад тэр ус руу орж байгаа байхгүй. Энэ усыг ард түмнийхээ төлөө ярсан бурхан намайг орохоор буцаага хаана гэж бодож чадахгүй байхгүй. Би бүр гайхаад байхгүй. Ямар тэнэг хаан бэ? Тэгээ тэр аймал аваад орсон. Усч буцаад нээсэн. Тэгээ үндсэндээ тэр хаан айрамгүй болсон байхгүй. Ямар ч айрам байхгүй. Бүгд далайн ёроод живсэн. Тэгээ бас тийм ярэ байдیں۔ Одоо бурхангүй хүмүүсийн маргаан гэх юм уу та? Гүй ээ энэ израилчууд улаан тэнгисийн захмахаар туулсан байхаа гэж. Тэгэхэр захаар туулсан байх боломжгүй. Яг л бүтэн айрам живсэн байхгүй. Тэд нар захаар туулсан байж болно. Тэгт айрам хаан живсэн бай таарах уу? Тэгэхэр тэд нар бол яхаар гуулаан тэнгисийн хувааж агаад дундуур нь гарсан байхгүй. Тэгээд эднэр энэ талд гарч ирсэн. Тэгтэл энэ хүртэл тэдэнд явах хэвээр зам байсан. Улаан тэнгисээс гараад эднэр шууд Канаан руу очихгүй л дээ. Тэднэр хорой буул гэд одоо бурхны уулан дээр очиа. Эхлээд бурхантай уулзсан. Тэгээ бурхан тэр хүмүүсээ хөтлөөд Канаан нутаг руу оруулах байхгүй. Мосегийн үүрэг юу байсан бэ гэхээр энд очиод Египтийн хаантай ярилцж хагаад хүмүүсээ гаргаж аваад улаан тэнгисээр гатлуулаад өнөө бурхантай анх уулзаад шоконд орж исэн уулан дээрээ хурж ирээд мээ ард түмний чи аваад ирлээ. Одоо та энэ хүмүүсийгээ удирдаад авч явж үзье гэд авчрах хэрэгтэй байсан. Тэгээд Мосе энэ ажлыгаа маш сайн хийсэн. Хориот авчирсан. Тэгээд өнөөдөр цөмөрөө энэ хүртэл үзээд дараагийнх нь болохоор юу гэхээр Мосегийн цөл дөнгөрөөсөн 40 жилийн амьдралыг үзнэ. Яг тэнд юу болж исэн юм бэ? Хүмүүс эргчлөөтэйгээ яаж харьцаж исэн? Яа гэвэл тэд нар боол байсан те? Төсөөлөрөө 430 жил боол байсан байхгүй. Тэд нэр боолын дуудуулдаг байсан бах, боолын бүжиг бүжгэлдэг байсан бах, боолын хувтас өмсдөг байсан бах, төрхтэй боол байсан бах. Бүх юм нь боол. Тэгээд тэд нар улаан тэнгис мэнгисгээл бөөн бүжигнаан болол гараал ирсэн чинь тэгэл ихчлээт. Маргааш өглөө носол ажил хийхгүй штт. Нөгөө масаараа ажилла хийгэрэй ингээ байхгүй. Энэ амьдрал бас хэрэгтэй болж харгалзах шаар байхгүй. Ташуурддаг хүмүүс байхгүй. Ажил байхгүй. Тэг цөлд. Яг Канаан гэдэг нэг гоё газар руу явж байгаа л гэдэг. Тэг энэ бол израилчуудыг энэ Египтэд тэр 10 гамшигын үед сорьж яхаас ч хүнд сорилт байсан. Хамгийн их хүнд сорилт байсан. Тэг тэр эргчлөөнд тасч чадахгүйсэн. Тэг тэр эргчлөөг ойлгоогүй. Тэг цөлд үндэ олол бүтэн үе тэр ч ихтэй үхсэн ба. Тэгээ цөмөрөө би та нарыг бас энэ хүртэл та нар уншиж байна. Би яагаад гэвэл аягүй ол юмыг уншихгүй орхиж байгаа шүү дээ. Тэгээ та нар өөрсдөө олоод уншиж байна. Тэгээ дараагийн хичээлдэр бид нар юунаас эхлэх үү гэхээр хорой болон дээр бурхны өмнө хурж ирэл тэгээ Канаан руу орох хүртэл юу болсон юм бэ гэдэг цөмөрөө харна. Тэгээ бид нар үндсэндээ болж өгвөл нэг хоёр удаагийн хичээлээр Мосегийн 120 хүртэлх насандаа хийсэн ажлуудыг үзээд дээр нь бурхан бас яаж ажиллаж байсныг хармаар байна. Тэгэхээр бурхан бол бүхий л гайхамшгуудыг эзэмшигч нь тэр өөрөө. Тэр бүгдийг хийж чадна. Тэр Мосетэй Мосег үуч чадна. Тэгтэл тэр заавал Мосе гэдэг хүнтэй ажиллах гээд байдаг байхгүй юу? Тэр надтай надгүй та нарт өөрийгөө танилцуулж чадна. Би заавал юм хичээл заах албагүй. Та нартай зүгээр очиод ярьчих чадна. Тэр та нарт хүрч чадахгүй дэ намаа гуугаад байгаа юм биш. Би одоо ингээ тий үлзийтэй уулзах гэсэн чи одоо ингээ болохгүй байсан совдач ингээ үлзийг үлзийд намааг яриад өгөөч мөгөөч гэдэг юм биш.
Зүгээр л тэр хүнтэй хамтарч ажиллах дуртай байхгүй. Тэр одоо та нартай ч гэсэн тэр хамтарч амьдарч хамт амьдрахыг хүсдэг учраас тэр энийг хийдэг. Түүс тэрэнд хүн ерөөс хэрэггүй тийм мундаг бурхан байхгүй. Гэтэл тэр хүний бүтээхтэй өөрөө анх Адамыг бүтээхтэй л Адамтайгаа хамт амьдрна гэж бүтээсэн учраас тэр л зорилгоо мөшгөд байгаа гэсэн. Тийм л учраас тэр Мосег гаргаж ирсэн. Тийм л учраас тэр Мосетэй цүлд дахиад 40 жил израилчуудтай хамт байж байгаа юм. Тэгээд цөмөрөө Египтээс гарсан номыг 2 жилийн дараа баг дуусгах байха гэж бодож байна. Тэгээд хамтдаа залбирая. Баярлалаа ариун сүнсээ. Тэгээд үргэлжлүүлээ та хүүхдүүдтэй маань уулзах болтугай. Та тэдэнд хэлж ярьж, мэдүүлж, үйл явдлуудаар дамжуулж, та өөрийгөө таниулах болтугай гэж залбирж байна ариун сүнсээ. Та тэдний зүудэнд, та тэднийг сэрүүн байсан ч хаан ч байсан та тэднийг олзолж авах болтугай, та тэдэнтэй уулзах болтугай. Яг Мосе 40 настайдаа зүрхэнд нь юм орсон шиг хүүхдүүдээ маань зүрх рүү үнэхээр таны тэр одоо хүчрэхийг одоо сэрэлт орж ирэх болтугай гэж би залбирнгуйж байна. Тэгээ мөнхийн аава танд үнэхээр талархаж байна. Та яагаад гэвэл хүнтэйгээ хамтарч амьдарч хамт ажиллаж хамт алхахыг хүсдэг бурхан учраас танд талархаж байна. Хэдийгээр биднэртэй биднэргүй та бүхний хийх чадалтай ч гэсэн та заавал хүнтэйгээ хамт хийхийг хүсдэг. Тийм учраас бид нар танд талархаж байна. Бид яг одоо энд байгаа хүүхдүүдийг таны моторт өргөж байна аа. Үнэхээр таныг таньж мэдэх болтугай. Үнэхээр урханлаг амьдралаар амьдарч сурах болтугай. Үнэхээр ариун сүнс таныг мэддэг болох болтугай. Ариун сүнс та энэ хүүхдүүдийн зүрх сэтгэл дотор чөлөөтэй ажиллах болтугай. Хүүхдүүдийн маань ирээдүй, хүүхдүүдийн маань ажил төрөл, хүүхдүүдийн маань шинээр бий болох амьдралууд хаана амьдрах юм бүгд таны гарт. Та удирдах болтугай эзэн минь. Харин ариун сүнс та тэдний зөвлөгч нь байх болтугай, багш нь байх болтугай, эмч нь байх болтугай, удирдагч нь байх болтугай, та тэдний анд нөхөр нь байх болтугай. Би Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. Амен. За баярлалаа хүмүүдээ.